Тэгэл би одоо ингэж яг юм хүлээ. За. Чаан ингээл нэг охин байна даа. Сайхан найзууд нь ирнэ гэсэн. Хүрээд ирэх л. 20 хэдэн жил сууж үзэх л лугаал бүгд юм Тэгэл бууд тооцоогоо хийх гээл ингээ байсан. Мань мөнгөгүй гэж. Яа. Тийм аймар болсон юм. Тэгэнгүүт гол нь нөгөө охин надад хандтай байгаад байдаг. Чи тэгэхээр яг төлөн гэрсэн. How are you? I am under the water. Please help me. Here too much raining. Нөгөө охин аваад таксидаа буудал ирсэн. Баяраа ирсэн. Тийм нүртэй мань биз дээ нисэх рүү таксидаа бүтэн дэвэр. Аа, энийг жоохон доош юм байна. Баяр бол гомдолтой байлээ. За за болъё. Хүн хараад байж хэлээ. Би өстө одоо Баяраагаас нэг 10к-гийн зээлтэй болсон чи Баяраас надад шөнө болгон 10к тэгч шүү дээ. Нөгөө тэглүү байсан. За чи хотод байхад чи нэг 50 60 зээлтэй байсан. Тэр шүү анцсан шүү. Манай юу? чи? Анцсан шүү. Би мөнгө өгдөг байхгүй өөрөө. Шууд газар дээр маа 256к гэл ингээ өгөөшөөсөн чи. Минийхийг арилгаж чинийхийг арилгаж. Цааш сарангийн хэд байлаа. За шааш энэ алгатгаас би алгатгаас. Тэгэхээр Баяр би тэр зээлийнх нь гэхдээ бараг 40 50 бараг 60% дагацсан байхаа. Яг би бас Баяраад нэг 30 30 мянган зээлтэй жаа тэрийг анцсан шүү дээ. За эхлэх үү? Аа, эхлэх. Шууд эхлэх юм уу? Шууд штэ. А за яаж хэхрэт гэдэг. Oh shit, хэхэрдэггүй. Тэгээ манай хэзээ нэг аймар edit хийгээл. Аа. Одоо наад чи бичсэн. За anyways угаасаа хэн сонсдیں۔ Угаасаа 34 сонсдог юм. Тийм их үү? Тийм их үү? Би нэг хамгийн сүүлд цацагдсан дугаар нь орсон чи 34 сонссон. Сонсоогүй, зүгээр орж харсан л. Орж хараад энэ нөгөө YouTube дээр чи хэдэн секунд үзсэн бол сонссноор явдаг лээ. Тийм байт юм уу? Байж штэ. Ороод харангуут сонссон биш үү? Тэр хэдэн секунд дорож 10 секунд үздэг хаа. Хоёулаа зүгээр сурталчилгаа оруулсан шүү. Тийм олон үзсэн болохоор. Жижиг жижиг нэг тийм дэлгүүр За түцний. манай өнөөдрийн дугаарын спонсор Тэгж муухай реклам хийхгүй шүү. Moist байсан түцний эгчдэр очив. Хоёр дүн подкаст хий, контент хий. Ивээн тэтгэгч. За манай Тэгээ таныг гоё ингэж сурталчлаад өгөх юм уу? Moist-ийн уртлын төгснөөс тамхи аваарай. Тийм ээ. Манай өнөөдрийн дугаарын зочин Мөнх саран мөх гайжтай тагаа гэж боддог. Аа шууд. Энэ зочин гоё ингэж өөрсдөө хөтлөө. Чи хөтлөө өнөөдөр. За төөгээр ойрцсон сайхан юу вэ? Надаар бол Болж шүү. Би одоо гоё нэг юм чимээ сонсоод байгаа шүү дээ. Oh shit. Нөгөө талаар, нөгөө талаар. Асуу. За та нар юу гэж байгааг ойлгосон байхаа. Оо Харин юу гэдгийг таагаарай гэж. Юу ууж байгааг таагаарай. Бүрэн баясган тэмүүлэн чиний үрдэг байсан юмыг ууж байна. Энэ би нөгөө саранд өгнө гэж зэгсрээдсэн өөрөө авчихсан юм шиг. Энд чи өөрөө авчихсан юм шиг байна л да. Баруунаа ийшээ тавиад. Яа, сая хар болсон би сандарнаас сая. Э биш байгаасай гэж залбир залбир. За тэгэхээр ажил байж байгаа. Ажлыг хийсэн өшлөө дуушлага чи гэж. Нууцаар авах бизнес эхэлж байна дээ. So энэ мөн камертай юм байна. Гэхдээ камер нь ажилдаггүйг мэдсэн. Салгаа хийсэн. Тэгээд баталгаажуулж гар хангалга хийсэн. За. Балаа. За cut. За эхлэе. За юу гэцгаан төөгөө байна. Дөрвөн худлаа. Жилийн дараа би бараг бичиж гэнэ үү те? Жил татсан дөө. Жил бараг хагасын дараа подкастанд эргэн ирж байна. Өнөөдөр Мөнхүүлээ бид хоёр үндсэн зочидтой шээж. Үндсэн хөтлөгчдөөр ажилланаа. Миний найз Мөнхсаран өнөөдөр ирсэн байна. Урилгагүй зочин. Ее. Өөрийгөө уриал ороод. Тэгээ зочноо эрүүл хөндөө манайс тэр нь. Өөр зочингуудаа ингээл яриулчихсан өөрсдөө. За чи ер нь чимээгүй очиж. Та тэгэхдээ ер нь хэдэн дугаар ирсэн? Тоолж ирсэн. Одоо чинь 5 дахь дугаар өстэй. Одоо тав дахь. Уг нь ингэсэн юм аа. Эхний дугаар аймар хийгээд хоёр дахь дугаар дээр маа Одког оруулаа хийгээ шаасан чинь хоёр дахь дугаар нь байхгүй болсон чинь. Би Мөнхүүлэг устгасан гэж Мөнхүүлэг намайг устгасан гэж бодоод байгаа. Гэтэ тэгээд хэн устгасан одоо бол тодорхойгүй. Би тэгэж бодсон. Гэтэ YouTube-ийн нэрийг сэргээх гэж утсан заяа. Гэтэ эцэст миний дүгнэлт байсан юм бэ гэхэд YouTube-ээс сэргээж болдоггүй юм байна. Устгасан харагддаг юм байна. Тэгвэл устгах боломжтой хэн байж болох вэ? Ганц хүн байгаа. Мөнхбаатар. Одко. Одко яаж устгах? Чиний цогтон үеэрсэн уцаж норлоо. Хоп хоп хоп. Устгалаа. GG. Байж болно. Даваа. Гэхдээ би найзаа тийм ухаантай гэж бодохгүй. Гэхдээ яг тэрнээс өөр арга бол үнэхээр олдохгүй. За мэдэхгүй. Хоёуланд нь л байгаа шүү дээ тэр одоо итүү би юм чинь. Яг тэр за одком одком жоо хамар харамсалтай Золоо юм да тий. Золоо ирсэн. Зологийн хөтөлсөн дугаар ирсэн. За. Өнөөдөр шинийн 6 нь уу? 6 5 6 6 шинийн 6-ны бэлгэцэн. 7 юм шүү. Шинийн 7-ны 6-ны 6 7. So fucking cringe. 6 7. Ямар утгатай? Аа, ийм л утгатай. Чи нэг 6 7 дараалсан юм байвал тэгээ 6 7. Нэ улаан биш харах юм бол нэг 3 удаа амаа арчин марчин ч гэдэг юм тийм хүмүүс зүйд ч нэг тийм. Зөв нөх хүний хөл дээр гიშгэх юм бол гар өртөгтэй л адилхан л байхгүй. Одоо гэхдээ наа чи амар тийм индастрийг бас өөрчилсөн үг шүү дээ. Одоо 69 байсан ч одоо 67 болсон шүү дээ тийм. Би бол 69 юм чи. Такси 69-ээс ахвал. Тийм 69-ээр юм. Би нөгөө 90 гардаг 69 байж байна. Тэр чи бас чанга машин байлаа шүү дээ. Зүгээр шүү ингээ хальс шат юм л шүү дээ. Зүгээр солиорд юм. 90 гардаг. Бас тэрнээс өөр машин явд юм уу? Одоо бол гэхдээ дураар л явж байна. Дураар явж. Яг дээр үед л тэгдэг байсан. Дээр үе шүү дээ. Нэг 4 5 жилийн өмнө шүү дээ. Чаавс. Энд чинь нэг 8 дугаар ангидаа юм бол 7 дугаар анги нэг удаа 90 гараал. Тэгэл үнэрэнд нь дасааг байдаг шээ. Түүний бид дээр хоёулаа зэрэг анх удаа 90 гараад үзтээ. Би тэрнээс өмнө гарцсан. Тийм л. Тэгээ 69 манайс чи суунгуудаа амар сонин машин зөө. Зүгээр ингээл дэлгээд бүх юм нь олон мурхаа. Тэр чи амар сонин өвөл daардаггүй доо дотор нь явж байгаа. 100 халууцгүй. Тэгснэ ингээ онхолтмууд эвдэрхгүй тийм нэг бичэн шиг машин. Амар сонин би тэр Гэтэ замын үдээр амар шуур шуурж байсан. Тийш гараа шууд ном ном болоо. Тэр аяг гинт шүү дээ. Гэтэ би 91 гоё газар гэж боддог байсан. Хөхөд орох. Цааш бэж мэж орох юм бол хөхөд гоё газар гэж боддог байсан. Нэг тийм explore хийгээд. Манайсан тэгэл харж байгаа юм тэгэл интернет дээр л бүх юм л юм да. Интернет харж байгаа юм л тэгэл ганц цонхон те. Харин хайрцагнаасаа гарц гэдэг. Гараа шаасан чи ахин нэг хайрцаг. Хэдэн давхар хайрцагтай те. Окей. Хэдэн ч хайрцаг давсан дахиад цаана дахиад нэг хайрцаг байж идэм биш юу. Та нар ингээд хайрцагнаас гарч ийн гэж төсөөлөх илүү хайрцаг нь ямар хэлбэртэй вэ гэж төсөөлөх хэрэгтэй байхгүй. Аа. Яг хайрцаг байхгүй л. Мэдгээд амар ухаатай. Саргаас бас нь болох те. Энэ өнөөдрийн дугаар муу болох гэдэг. За Ер нь юу вэ шүү дээ. Хүн ингээ байгаа газараа өөрийнхөө энергийг чирж ирдэг гэж байгаа байхгүй юу? Над руу харахаа болоорой. Зүгээр зочноо авчирч та зүгээр шүү. Шаарч идэх шээ. Гурал зөрөөлөр дайрлцсан юм. Тэгэхээр тэр нөгөө чатан дээр бичсэн юм харсан. Юу? Батарейг бүр амар хийсэн байгаа зү. Аа. Батарей сонсож байна санаж чамайг амар хийсэн байж. Аимшигтай. Яагаад ингэж хийгээд гэсэн хийгээд. Би бүр дараа нь гим шиг би ийм муу хүн байсан юм аа. Айгу хөө. Шахах батарей чаа царилах гэж шүү. Ингээл хийгээл. За сонсож байгаа хүмүүс байвал shout out. Shout out to everyone. Shout out to бүрээ сонсох таа. Яа Гац идэг. Та бац сонсож байгаа бүрээ гэдгийг мэдчихэв. Хэрвээ бүрээ энийг сонсоогүй байх нь би анх энэ гэж хэлнэс. Үнэн фэн Хөө чи яагаад намайг анх хийсэн юм тэр дугаар сонс. Тэр ихтэй өнөөдөр багштайгаа оролцоолохгүй. Тэгээд золгосон чинь ширээн дээр баахан цахилгаан тавьчих юм. Хавцас дүүрэн захиа зөө. Тэгээ өвөө нь энэ хөгжим судалдаг хөгжимтэй амар ойрхон юу? Бадрууг нь яав? Тэгээ нөгөө Бадрууны зэд байхгүй багш. Тэгээд яасан чинь ийм Кембрижийн Андреа Никсон гэдэг нэг тийм хөгжим судалдаг хүн. Одоо яасан бэ? Захиавцсан байгаа нэг хүүхэн. Тэгсэн амар 22 хэлээр ярьдаг. Тэгснээ ингээд хэдийн янзын хөгжим зэмсэг тоглодог чинь. Тэгээ ингээд англиар захиа бичсэн. Захиа бичихдээ дунд нь ингээд монгол бичгээр шүлэг ингэж 16 мөртөө ингэж шүлэг бичсэн л доош нь ханз манз шааснаа л. Тэгээ зүгээр нэг үг бичиж байгаа байхгүй юу? Тэгвэл нэг тэр үгээ ингээд тайлбарлаа. За энэ үгийг энэ нутгаар ингэж ашигладаг. Шекспир ингэж энэ зохиол дээр ингэж ашигласан гэл яг нэг тийм өгүүлэл бичсэн юм шиг тийм захиатай. Тэгээд сардаа 7-оос 8 удаа тийм захиа явуулдаг байсан хоорондоо. Тэнгүүд 7-оос 8 удаа тийм захиа солилцдог. Тэгээд 10 жилийн турш. Хөө. Тэгээд тэрийг одоо ингэж эмхтгээд орчуулж морчуулангуутаа ингээд ном хийж байгаа миний эмхтгэл. Тэгээд яагаад ингэж байгаа юм бол мол гэсэн чинь нөгөө тухайн үед чинь унших юм уу миний тэр юм шиг Google Scholar энэ байхгүй. Тэгэнгүүт шууд яачихдаг. Тэндээс уншсан юмнуудаа шууд бичээд гол юмд нь бичингүүтээ зүгээр нэг тийм өгүүлэл маягийн юм болгонгуутаа маа наадах унш гэж болдог гэсэн үг. Хүмүүс тийм сурах хэрэгцээ. Одоо тэгвэл юу яавал одоо наадахаар ч одоо өгүүлэл ном бичиж байгаа гэсэн тийм. Ном эмхэтгэл юм одоо нөгөө захианы дурсамж юм одоо манай өвөөд ийм захианууд ирдэг байсан байна. Тэгэл гарч нь одоо ямар юм бэ гэсэн үг. Мэдэхгүй. Одоо нөгөө өөхөх нь юу л хурал мурал болчиход тэрнтэй холбоотой гарч байна. Тэгээ их аймар legacy юм билээ. Тэгээ тэр захиануудыг бас тийм эмхэтгэл болгож оруулахын тулд нөгөө захиа ганц тэр хүн биш, бас нэг тийм орос хөгшин мөгшин аймар олон хүмүүстэй юм захиа бичлэлцэн байгаа байхгүй. Тэр хүмүүсээс нь бас давхар нөгөө зөвшөөрлийг авах хэрэгтэй байдаг юм байна. Ингээ би чиний захиаг одоо ингэж яах вэ? Ашиглаж болох уу? Ингээ өөхөн юм яаж байгаа юм. Тэгээ тэрийгээ бас нэг бүтээл гэж ханддаг юм гинэ. Тэгээд нэг нэгээр нь хайж явж байгаад тэгээ тэр хүн чинь зарим нь одоо өнхрөө төгссөн мөгцсөн байгаа шүү дээ. Тийм болохоор хүүхдүүд нь ч юм уу дүү мүүгээс нь ингээ зөвшөөрөл авч байгаа. Тэгээ ингээ эрен сурвалжлах нэг тийм юу хийж байгаа юм шиг аймар сонирхолтой ажил юм гэж бодсон би. Тийм. Шинэ шинэ түүх сонсоо, шинэ шинэ юмнууд сонсоо. Тэгсэн чинь нэг ингээд өөрийнхөө дурдтаа бичсэн чинь чи дунд нь шааж байвал яхаа. Чи юу л гэдэг. Шүүгч шүү. Оо яагаад миний? No гэл найс хувь өрт. Тэр санааны хохирлоо. Би өөр наадахнаас ч болоо бааж чадахгүй. Тэгээд захиа ер нь их гоё юм аа. Тэр гэхдээ юм цаас нь нэг тийм гоё муутуу биш. Номын хуудас шиг. Гэхдээ нэг тийм хуучирсан кофе асцсан юм шиг цаас байдаг шүү дээ. Тийм цаастай. Тэгснэ посткарттай, посткарт нөө юм илүү гоё байгаль байгалийн зурагтай. Тэ ард нь гоё юм бичсэн, гоё марктай. Тэгээ дугтуй нь нэг тийм даавуу шиг цаас. Нэг тийм сонин монголчуудын дугтуй шиг бичгийн цаас байдаг шүү дээ. Тийм биш яг юм даавуу шиг дугтуй. Тийм захиа чинь ер нь өөрөө их үзэсгэлэнтэй юм билээ. Би тэгээ бодсон ер нь нэг тийм гадаад мадад байдаг найзуудтайгаа бас нэг байнга ярьж чадахгүй шүү дээ угаасаа. Тийм. Тэгэж нэг видео кол хийж ярьж марж байхаар бараг ингээд нэг тухайн сартаа юу болсон би ингээд чамаар минь юу энэ гант минь манай шүлэг мөлөг гэж бичээл ингээд тэгэж захиа явуулаад захиаг нь хүлээгээд сууж байвал яг үнэндээ аймар гоё юм шиг надад санагдсан. Яг л. Тэгээс. Үгүй ярихгүй наа чи чимээ орж ирээд. Газар хаалгыг хаахад. За хаач хаач. Тийм байна. Өнөөдрийн спонсор Самугэл Light. Бонс Group. Зүү Арц. Найруулдаг үндэ. Яс реклам хийж байгаа. Рекламны пауз байлаа. За. Саяных бол тааж таны тэр бараач явах боломжтой байлаа. Өнөөдрийн зочин бол Мөнх гомхтой ардаа 6 ээжтэй байгаа шүү. Тийм ажилтан байгаа даагаарай. Нээрээ манай Саран найз зочноор ирсэн байгаа. Зочны шаардлага шатстай. За Сарангаар юу юм? Юу юу түр ажиллах урагшаа. Урагшаага явах гэдэг. Манай хорвоо ертөнцийн нөгөө цөөнх байх дуртай. Дандаа 1% нь байхыг хүсдэг. Ууршаа гэдэг нь богд юм уу? Тамар сэтгэ гэж. Солонгос улсын нэлийн том нэртэй сургууль тэнцээд урилга аваад виз гарах магадлал нь 99% гэж байхад манай хүн 1% нь болоод тэнцээгүй үлдсэн шүү. Тэнд би бүр уйлсан тэхгүй. Ингээд хамаатан садан болон бүгд эргэн тойрныхоо бүх хүмүүс за явлаа баяртай. Бараг хэдэн жилдээ ирэхгүй байхаа байхаа. Бүгдэнд нь зарлал яваадсан. Тэгэл яг мэдээ мэдүүлээл хариуг нь авсан чинь reject гэж. Яа. Тэгэл би бүр уйлж байгаа. Уйлалгүй. Тэгэл одоо ингээд цагаан сараар намайг хамаатнуудаас асууж байгаа байхгүй. Чи явчаагүй юм уу? Гөө би явцсан. Амралтаар ирсэн байгаа. Тэгээ явцсан миний махан би энд болж миний сүнсэн би гэсэн. Зөндөө нэг австрал аялал хийгээд тэг чинь хичээл үзчих. Австрал аялал. Гэхдээ тийм азгүй юм байна гэж байдаг юм байна. Харин тийм. Гэхдээ бараг 99% биш 99.9% гэж байгаа байхгүй. Яа. Тэр тэгснээс аймар яас ингээд виз татгалзсан шалтгаан гэж байгаа шүү дээ. Тэн дээр зорилго тодорхойгүй гэж байгаа. Тэр чи яг зүгээр хамаагүй л яач хайр ячиж байгаа. Рандом цэмлэх тийм. Угаасаа виз татгалзсан ганц шалтгаан байт юм лээ шүү дээ. Зорилго тодорхойгүй. Би бодож байгаа яагаад татгалзсан юм бэ гэвэл Мөнхсаран гээд ингээ эмэгтэй нэр байгаа шүү дээ. Энэ яхаараа нүхтэй нэртэй эрэгтэй байдаг лээ гэсэн бай. Нэг бол зүгээр аймар racist хүн байсан бол яг. Энэ тийг явуулахгүй. Йоо, Энэтхэг гэж ярих юм бол энэ чи. Өө энэ ингээд чи хаартаа бид хоёрын хэн Энэтхэг зэрэг тийм. Үгүй Энэтхэг гэж ярих юм бол энэ чи бас нэг хүмүүс сууж. Oh my god. Гэхдээ тэр авчих юм бид хоёр чи үгүй байна. Чамайг тойлт шүү. Манус болуулаа шүү. Гэж Чи араа юм ба. Тэнгэр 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 тэнгэр. Яг Энэтхэг гэдэг байгаа нэрээ. Зүгээр бор царайтай боллоо гэж. Үгүй наа чи өчигдөр машинд явж байхад. Ингээд манай ах зүгээр өдөржингөө шартаа тавьчихж байгаа юм зөв. За ах нь явна яаж ч байгаа л явна гэсэн л 12 болон манайд гарч байгаа. За шөнө угаасаа ахын нойр хүрээ замын ажиллагаа руу шаах юм бол манай гурвуулаа өнгө туршлагаас сална гэж бодлоо. Би бүр аймар хичээсэн зэ ахыг унтуулахгүй гэл дуу тавьж үзэл юм яриа л ирсэн болсон юм зодооны дүүгийн нэрлээ, сексийн дүүгийг ярьлаа, бүр охин мохин юм бүр ингээ хавь ойрын хамаг юм хамж яриад нөгөө сэдвүүн дуусаад ах зүүрмэглээд эхэлсэн саран авраал. Би гоё юм татсан сонсохгүй гэл муужаа муу тараад ирчих. Нөгөө тийм сонсоо шоолж молол инээгээл айгүй өөр явчихсан. Гэнэт л нэг дугаар дуусчих. Тэгээд л гэнэт нэг энэтхэг дуу яваашаа. Тэгээ гайхаад манай хоёр энэ одоо дараагийн дугаар руу орох шилжилт нь ийм байх юм бол манай дуу тавьж байгаа ямар сонин дуу сонс гайхаад чи юу тавиад байгаа гэсэн манайс дуу унтсан шаач. Тэр доо үгийн сонсоогүй юу? А чи бүр дүг нь мэддэг юм бүүгийн дуу байсан байхгүй. Тэгч л таараа нэр багтаа сонсдог байсан дуу. Мэн тэгэл дууг сонслоо гин автсан. Зүгээр аян явж эхлэхэд нам шээж. Нутгийн минь аялга сонсдог. Манай дэ өгшин л хийгдсэн байх ш. Юу ч гэсэн. Ном уншсан би унтж байгаа зураг гэдэг шүү дээ. Тэснэ ном дээр half to sleep гэсэн. Йоо. Тийм байна. За тэр энэтхэг мэнтэг ч яах вэ? Чи ихтэй 99% өснөөс гарын бактери байсан сеф карт бол чамайг угааж чадахгүй нэ. Сеф картаар угаасан чи үлдсэн ганц бактери. 99.9% байсан. Тэр сеф картын реклам нь гоё шат байсан дээр бацсан. Дуу муу юу? Тийм дээ. Гараа Чи угаасан уу? Цэврийн өрөө орсны дараа амт найзтайгаа уулзсны дараа угаах хэрэгтэй шүү. Реклам хийдэг. Тэр чинь бүр хэсэг чинь зослон мослон дээр чинь наад чинь бүр нэр юм өг мөнөөс гараа чи угаасан уу гэдэг л чи эмэгтэй рүү шууд алаа чи угаасан уу? Тэр Алаа боосаасны дээр. Аа би наа. Ah fuck me. За sorry guys. Sorry. Ямар муухай юм ярьдаг хүмүүс. Гэтэ та нар зүгээр шүүмжлэгч байгаа бол бичихгүй угаасан чинь миний подкаст. Бидний аймар муухай. Юу ч гэх тийм selfish юм. Бүх юм өөртөө ингэж өмчлөхгүй шүү. Аа нөгөө нэг хүмүүжлэгдсэн биш. Монголчууд нөгөө нэг миний эхнэр гэж хэлдэггүй, манай эхнэр гэж хэлдэг гэдэг. Тийм тий. Манай хүн манай Тэгэл тий. Эхнэртэй бол гэд манай эхнэр гэл. Энэ гор эхнэр Би эхнэртэй бол миний эхнэр, чи эхнэртэй бол манай эхнэр. Эрхмийн яриад тий. Нэг бол надад ашигтай, нэг бол биш. Нэг бол бидэнд ашигтай, нэг бол надад ашигтай гэсэн хоёр зарчим байдаг. Энэ ч ёстой л нэр шиг би байна да тий. Айгуу зүйл. Монголын газрын зураг нэг морь унасан хүн шиг харагдаад байдаг шүү дээ. Аа? Морь унасан хүн шиг нэг харагдаад. Үгүй чи одоо тэр хэсэг нь толгой заяа ингээд. Хөвсгөлийн хэсэг үү? А тийм ээ тий нэр юм. Одоо үгүй Хөвсгөлийн хэсэг бол Авсан намын лого шүү шээж. Тэр Хөвсгөлийн хэсэг бөгсөн. Бөгсөн үү? Тийм. Тэр нөгөө одоо хэнтийн хэсэг толгой. Тэгээ одоо юу тэр дорнодын хэсэг болохоор мориных нь толгой. Яаж Юуны бөгсөн тэр Хөвсгөлийн хэсэг? Надад бол яг одоо энэ Овс Баян-Өлгийн ингэ морины толгой тэгээ Хөвсгөл бол яг хүний толгой. А тий. Тэгж ч бас харсан болно. Тийшээ сүүл шиг л. Тэгж ч харсан болно. Гэтэ одоо ч одоо Одоо нөгөө аль талаас нь харсан. Монголын сүүлд хэдэн шүү дээ 1940-ад оны сүүл. Яг тэрнтэй болж байгаа юм төстэй л харагдаж Тэгээ ардчилсан намын лого тоосон төстэй. байна. Ардчилсан намын тийм ээ нэг морь унасан нэг. шүү дээ. Тэгээ биш тэ тэр Хөвсгөл юуны бөгсөн нь? Мориных нь юм уу? Хүнийх нь. Хүнийх нь бөгсөө. The fuck? Оцгоос очив. Писта байк унаж байгаа юм. Уул руу байк дээр шааж байгаа шүү. Миний төсөөлөл ингэж л харсан. За чиний тархи яаж ажилладаг би л ойлгохгүй. Хэнтий хэсэг толгой гэдэг байгаа шүү дээ. Аймшигтай. Биширч юм. Яа зэ тэр ч яах. Наас юм чи яах вэ яхаа л. Цагаан сар бөө хэл болох юм аа. Ямар хэрэг юм? Сошиалар одоо би бас бодмоор л юм бэлээ. Яагаад ингэж мөнгөтэй золгодог болов? Та нар ер нь айл руу яг ингэж хамаатан садан удаан уулзах хүмүүстэйгээ уулзах гэж очиж гинүү? Биелэг гурдаж очиж гинүү гэж чинь. Яг би бол хамаатнуудтайгаа уулзах шүү дээ. Би тэр триц ух бид штэ. Триц ух. Триц. Триц би буруу дуудаад байгаа мэдчихээн. Гэхдээ Facebook Meta-гийн нөгөө нэг хар нэг ийм юу Триц. Тийм триц. Аа триц. Тэр дээр би тэрийг уг ухаад идсэн байхгүй юу? Тэгсэн чинь нэг хүн ийм пост бичсэн байт юм. Цагаан сар бол манжаас гаралтай баяр гэдэг. Ойлгож байна уу? Аа ойлгож байна. Тэрийг ойлгож гайхаад зөө. Ман чамаа тийм тэнэг өстэй гэж боддоггүй. Тэрийг хараад гайхаад тэрэн дээр баахан хүмүүс хэлэлцсэн л бас. Гэхдээ ямар ч тэгж боддог нэг хүн байдаг л бэл. Гэхдээ гэ ганц санал хийдэг хүмүүс бас байгаа зэ. Үгүй гэхдээ яг за мэдэхгүй би өстө уншаагүй болохоор хэлж мэдэхгүй. Гэхдээ яг хэзээнээс цагаан сар гэдэг болсон юм бол. Тэр чинь нөгөө юу юм уу хэвийн боо моо тавьдаг болсон ч уус тэр үес л. Хэвийн боо бол угаасаа манжаас гаралтай л гэсэн. Тэгээд угаасаа л Үгүй би тэрийг гайхав. Манжаас гаралтай байсан чи яа тэр угаасаа манай нэг соёл л гэж байна. Одоо л тэгж биш. Социализмын үеийн юу ч манай нэг соёл л гэж байна. Тэгэхгүй одоо тэр нөгөө монгол бичиг мичиг тэр ч бас нэг тийм балан юм ирдэг юм чи. Уйгур чинь монгол бичиг наад чи уйгураас гаралтай болохоос монгол бичиг биш. Бид ингэж бахархах ёсгүй гэж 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 балан. Угаасаа яг нөгөө соёлоор шингээж авдаг. Одоо тэр нөгөө African American culture гэдэг одоо тэр мөр чинь бүгдээрээ л гоё Америкийн соёл болсон явчихлаа үст тэ. Taco Bell. Юу ч байдیں۔ тэ. Бургер мөргөр чи бүр шал өөр орны хоол өстэй. Тийм шүү дээ. Тэгээд тэгсэн мэт Америкийн соёл. Тэр нөгөө Нью-Йоркийн pepperoni пицца мицца гэх Америк. Тэгээ Америк чинь соёлгүй гэж ярьдаг шүү дээ. Соёлгүй. Гэхдээ л яг American culture гэж байна тэр чинь. Одоо нөгөө хегемони болохоор тэгэл юм л та. Тийм. Тийм болохоор наа чи тэгээ юу л соёл л гэж яав. Үгүй Монголын соёл гэж байгаа тэнгууд тухайд манжин дээр манж гэдэг тийм хегемони бас учраас манжих болоод байгаа юм шиг. Үгүй Монгол гэхдээ яг өөрсдөө гадны соёлыг ингэж уусгаад нэг өөрийн хэлбэрт оруулаад явцдаг хүмүүс байгаа. Одоо тэр буддын шашны нэгдсэн харахад Тийм шүү. Бөө мөргөлдөг бол улааны шашин болгоцсон. Тэгэл олон бурхан байлгаал ингээл шарын шашин ч ялгаагүй. Зөвхөн Монголч гэлтгүй ер нь ихэнх орнууд л тийм л байгаа шүү дээ. Англиг одоо яаж бузарлаж чинь те? Арабууд, энэтхэгчүүд, австралчууд. Гэтэ ер нь бусад улсуудтай аймар одоо Япон Япон ч юм уу те тийм улсуудтай ингээ харьцуулах юм бол Монгол аймар соёлын шингэхдээ аюу хурдан юм байна гэж аймар анзаарсан. Одоо хүртэл ингээ солонгос япончууд чинь тэгэл баруун соёлыг аймар буруутгадаг юмуд аймар. Тэгээ дээлэн дээр кеч яатсан явж л. Та нар кимоно өмснө кеч яасан орж ирсэн. Үгүй. Тэ. Тийм хүн дээр айгүй тийм юу гэдэг юм. Маа ч аймар нээлттэй хүмүүс байгаа байхгүй. Өөр юм шүлждэг. Одоо тэр Монголч юм болгоныг тэгж холдсон юм шиг. Тэр нэг пүрүс мүрүсэн дээр чи Марк хоёрын сэлбэг шаачихсан явчихдаг. Нөө хэлээ. Монгол хаан гэдэг үү. Жинхэнэ Монгол хаан. Монголчлох. Ширийн нэг хүлийн яах вэ гэж шаасан чи зүгээр шүү. Баг маг авч шаачихсан. Би ихтэй тэр нэг хүүхэлдэй хүүхэлдэй аймар гайхдаг гэсэн. Ядан унд дүрслэгтэй ингээд уранхай хэсэг тэр нэг юм дөрвөлжин юм шал өөр өнгө юм агааш ингээ оёо шааж байна. Зөв нийлүүл ойчж болдгоо байсан багт. Нэг хүлээ? Нийлүүл оёчж болдгоо байсан багт. Нөхөөс гэдэг. Тэнэг шаацсан биз тань шиг. Нөхөөс нэг дотор нь хийж байдаг шүү дээ. Одоо гэсэн чинь тэр нуурт муртан шууд хайч майлсан шинэ брэндээ буцаалгаж байгаа тийм ээ. Сонирхол шүү. Тэр нэр юу яаж гад? За цагаан сар. Тэр нь загтал дээр юу болж байгаа гэж. Үгүй загтал чам тэгж харьцуул гоё юм билээ гэсэн. Одоо нөгөө нэг ирж байгаа загтал нөгөө нэг Библийн цаас мэдгүй чи. Библи. Тийм мэднэ. Тийм цаасан дээр. Тийм. Эртний хуулиас бичих шиг. Тэгээ нөгөө кальцин мальцин цаас маас ингээл аймар юу бас тэн дээр юм шиг бас гоё юм л. Тийм гоё юм бэл. Ер нь захиа явуул. Захиа авах мэдрэмж бас. Pen Friends гэдэг шүү дээ. Одоо захианы найзууд гэдэг. Тийм л болмоор байгаа юм байна. Хол хол хол. Гэтэ юу мөр гадагшаа захиа махиа бичих гэсэн чи ёо ямар л үнэтэй юм бэ бидтэй. Олон Ямар үнэтэй юм бэ? Хэд хэд Одоо яг 21 хоног заяа. За. Тэгэнгүүтээ захиа хаана явж байгааг ч харах боломжгүй заяа. Аа. Яадаг ч гэсэн 21 хоногтой очино гэж найдах ёстой заяа. Очихгүй ч магадгүй. Тийм захиа чи 15 мянга ч байхгүй. Тэгээ 14 хоногтой хаана явж байгааг нь харах бол тэгээ 30 30 мянга болчих. Нөгөө нэг гэтэ наа чинь хүрдгэл юм шиг л шүү дээ. Нөгөө нэг юу код хаана явж байгааг нь. Очиж байгаа нь мэддэг бол Би бол сайхан дэвтэргүй хүмүүс тэгээд яа асуудал. Хэвээ хоног тоолоо болж. Очсон юм болов. Борон үндэ очиж байгаагүй. Нөө хаяг маягаа зөв бичих юм бол тэгэл утас муцаан залгал өгчдөг юм бэл. Тийм. Гэтэ 15 15 харьцангуй гайгүй юм шиг олон хүмүүс рүү гэхэд. Би үнэгүй л яваа. Яга видео кол хийхэд үнэгүй чи. Гэтэ ингээд бас тэрийг нь бодвол айгүй гоё хөгжил нэг талаасаа ингээд гоё юм шиг харагдах байх. Аймар бүх юм хямдхан үнэгүй болсон байгаа тийм. Мөрөөдлийн юм одоо биелж мэлээ те. Хуучин тэр захиа нь хийдэж гэдэг байсан. Тийм те. Гэтэ одоо ингээд би энэ сүүл ингээд анзарч байгаа хүмүүс ингээд хуучин руугаа аюу тэмүүлдэг болж эхэлж байна ингээд. Бүх юм ингээд нээлттэй үнэгүй мүнэгүй болоод ингээд жоохон юм ингээд үнэ цэнтэй байгаад нэг тийм одоо бүх юм ч одоо ингээд social мошиал ингээд бүх юм ингээд cloud систем дээр ингээд хийсвэр болоод явж байгаа шүү дээ. Тэрэнд одоо хүмүүс тэнгүүд тэрийг ингээд үхлээ гэнгүүт ямар нэгэн тийм юг болчих байгаа байхгүй. Эд хогшилгүй. Юу гэдэг тэр чинь материал байхгүй. Тийм материал. Үнэ цэн өгөх юм. Яг хүнээс захиа авахаар аймар гоё юм аа. Тэгээд хүнээс хэр их захиа авч ирсэн. Авсан авсан. Мэдэхгүй гэж. Өө чиний нэг захиа ш ажилласан надад. Би захиа авч ирсэн юм уу? Үгүй чамд ирсэн захиа. Тэр нөгөө хөвөлцөх ертөнцийн зураачийн дунд шийдсэн. Аа, тэр тэнд дотор энэ ёо уншаагүй шүү. Ашиг дээ. Би тэр чинь хүнийх ихгүй наад чинь. Минийх биш хүнийх. Тэнгүүтээ би тэр наалгалцсан. Хүний юм алгалцсан яа гэх За байж нөгөөх нь байдаг. Очоо харсан байхгүй шаач хэцүү дээ. Би гэртээ нөгөө цагаан сарын их цэвэрлэгээ хийж байхад надад ирж ирсэн 18 ширхэг захиа боллоо. Оо чи ч уургаа. Аа санасан. Би уг аймар их юм хадгалдаг гэсэн байхгүй юу. Тэнгүүд тэрэндээ ингээд time capsule гэдэг гай ингээд декор мекор хийсэн заяа. Бүхэн ингээд классик ингээд гоё бэлдээжсэн чинь. Тэгээ бэлдсэн байхгүй юу. Тэнгүүдээ цагаан сараа гэртээ хариад босоод ирэх хооронд айл дэмддэг байсан. Тэгсэн чинь айлын эх чинь хог гэж бодсон юм уу яасан. Гараа хийцэн. Тэгээ би хайцсан гэсэн чинь мэдэхгүй бөөн мэдэхгүй зэ хамгийн. Тэгээ бүх юм дагаа алгуулсан. Одоо нэг цөөхөн захиа байгаа та. Миний бол өстой хадгалаатай юм уу? Нэг юм хавтсан дотор хийчихсэн. Би бас нэг тэмдэглэлийн дэвтэр гэдэг чинь түгжээтэй тэрэнд хийчихсэн. Би одоо их нэг тийм авдар ч юм уу нэг тийм түгжээтэй нэг хайрцагтай болмоор. Харин нэг тийм хайрцагтай. Тэр нэг тийм хайрцагтай болохгүй бол тийм хавтсан дотор хийх бас муухай юм бэл. Тийм. Би бас яг тэгж. Тэгээ ганц нөгөө захиа махиа миний нөгөө мандат, өргөмжил илүү дутуу медаль бүгд медаль ч гэртэй тийм үү. Өргөмжил батламж сертификат энэ бүх юмнууд. Та амьдралдаа медаль авч ирсэн үү? Авсан. Тийм дөө. А зүүн Би ганцхан шиг медаль. Юуны? Сургуульд үеийн үгүй хоёр шиг юм. Сагсан бөмбөг болон хөл бөмбөг гэнэ. Волейболын хөл медаль. Тэгээд би бүр аймар дэнтэгдэн заяа. Аа гэтээ аюу медаль гэтээ аймар өгдөг. Одоо бүр медалийг өгөхөө болиод зөв оронд нь нэг хувцас муц өгдөг болоосой гэж бодод байгаа шүү дээ. Одоо аймар үнэ цэнгүй санагдсан. Одоо л үнэхээр тухайн үед л гоё байсан юм. Үгүй үнэ цэнгүй цаашаа бүр одоо л үнэ цэнгүй байсан. Олимпийн медаль шүү. Одоо жишээлбэл ингээл зөндөө медаль байгаа байхгүй. Тэр одоо ямар ч хэрэггүй ингээл байгалах байгаа байхгүй. Тэгэхгүй надад их сүүлд хоёулаг авдаг тэр алдрын алтан медаль бол Дурсамж. дурсамжтай. Тэр бол гоё медаль. Тэгээд тэр дурсам гинэ. Тэгээд тэр медалууд жоохон үнэ цэнгүй болоод байна л гэж. Гэтэ нэг гоё медаль авах нэг хамгийн гоё юм нэг тийм олон улсын юм ч юм уу аймар том юмд очоод тэндээс медаль авах нь гоё юм байлээ. Тэрнээс бол жижиг сажиг ингээл сумын ингээ сургуулийн юм уу гэх юм бол тэр нь сургуулийн аварга эсвэл нэг тийм зуслангийн зүгээр сагсны тэмцээн мэмцээн. Эсвэл жишээ нь миний сургалтад үе. Яг чамд бол наад чинь үнэ цэнтэй л байгаа. Юм ингээ цөөхөн байхдаа айгүй үнэ цэнтэй юм тэгвэл. Тэгээ яг медаль чи яг зорж авч иж тэр чинь юу хий? Бүр яг алалцаж ингэж. Тэгж ч л яг медаль болно гэхээс. Би бол тэр медаль аймар хичээж авсан. Би чи сагс тоглолтгүй шүү дээ. Хамгийн сайн тоглолт. Шид мэдсэн чи бараг шидэлт болох юм орж юм тэр. Надад нэг асуулт байна. Гурван баг ороогүй үст. Үгүй. Тэр 7 8 баг орсон. Би манай хүрэл медаль авсан. Би харж байна. Тэгвэл нэг хэрэгтэй. Алдар спортоор. Зөөр ингээд медаль хүртэл ингээд карман зүгээр хогоороо явж байгаа. Ер нь тийм. Аа. Миний одоо нөгөө цагаан зүгэнд нэг алтны хүрэл байж л. Алдар спортоор 80 жилээр тэмцээн байгаа. Тэгээ тэнхмийн хүрэл медаль бас сууж бас гасан. Тэгээд тийч тэгээ чамд үзээгүй. За. Намаа авна даа. Бэлэг өдрөд Тэр ч бас үнэгүй басна. Өөрсөндөө өргөжлөсөн шүү. Яаж аа гэсэн илүү гарц. Тэр медаль нийлээ гарсан. Цаасаар өөрсдөө өргөмжил хийж байгаа шилдэг хөгжмийн баг гэж. Манай хоёр хөгжим тавьж байгаа байхгүй. Манай хоёр зүгээр цалин аваад тэндээ байгаа хоол ус ундаа бүх юмыг идээд Энэ нөгөө хөгжмийн медаль. Үгүй зүгээр л илүү гарсан медаль. Илүү гарсан медаль. Яг үнэхээр авьяастай охидууд бол алтан медаль хийж бол авсан. Аймар чижээж авч байгаа шүү дээ. Тэр Бүжин лам бүжин лам. Тэгэл одоо ингэж би нэг подкастанд оруулах. Бүжин лам go to яг одоо. Go to Mongolia. Аа, go to чааш энэ Rising Star. Аа, go to Ямаа гэсэн юм уу? Ямаа ямаа. Маргаан байхгүй өстө одоо. Тийм ээ. Байхгүй үстэй. Тэр гэтээ тэр сениор оруулмаа юм үзэн үзээ гарах. Тэгээ сениорт орвол үзээтэй баг. Жуниор A-д бол өрсөлдөгч байхгүй үстэй. Өрсөлдөгч юм лээ. Нөгөө нэг юу чинь чиний нөгөө дэмжиж идэх чинь нөгөө гэмтлээс ирдэг мэдэг гээд тэр хүүхэд хүртэл миний юм лээ шүү таж хэдэн. Тэр охин үнэхээр мундаг амт. Царайд нь болоогүй л нэт. Аа. Би тэгж хүнийг царайцсан юм юм биш. Тэгэхээр яагаад хоёрт нь ялж байгаа гэж бодсон. Давхар байна нэрийг шарчих юм аа. За сарн шарах. Яагаад юм Мөнхбаатар. Маа найзууд гэхдээ өөр аймар. Би ч аймар царайлаг хүмүүстэй найзалдаг юм л шүү дээ. Энэ дөөц чат GPT-гээр зүгээр шүү. Хэн царайлгаа үзчих юм үзчих. Үзэл. Тэр чинь чи хамгийн их адил өөрөө адилхан. Үүрээ нэгт би хоёрт. Тийм ингээд байгаа байхгүй. Би бол угаасаа үзэхээс ч айсан. Яасан зэ. Манай Баяраа бол аймар аймар итгэлтэй юм билүү. Баяраа бол үүртэй аймар итгэлтэй. Зүгээр би чамаас царайлаг л шээ. Наа чи худлаа шааж. Би бол хэмжээг мэдээд байгаа. Гэтэ ингээд би бас ингээд бодсон заяа. Бодсон ч яах. Зөв ингээд ажиллаад ингээд тухтай хүмүүс аягүй царайлаг гэдэг юм байна. Одоо ингээд дух нь ингээд дийлэх ингээд тооз гарч ирдэг. Дуц зүгээр. Үгүй тийм дээшээ дух биш урагшаагаа. Одоо чи ингээд цаашаа ингээд хардаа. Дух нь ингээд бүр өнцөг үсгэж байгаа зү. Неандертал шиг. Харин тийм. Неандертал. Хүмүүс ингээд толорч модорч цаа. Манай хүний чинь чат GPT бол тэгсэн чинь аймар тийм классик хүйтэн царайтай. Чи ийшээ ингэж духгүй байдаг гэсэн. Дух байхгүй. Одоо байгаа нь одоо амар л. Мууч мүүд дээр ихтэй тэгжэл шүү ингээд том гартай том хамартай залуучууд том боовтой байдаг. Би тэр үнэн гэж хэлээ. Хоёулаа гараа ингэ. Хөө shit. Ойролцоол юм шиг. Ринцэн аймар том гартай. За тэр чинь. Би тэр нэг хэлэх юм бэл. Болохгүй ингэж болохгүй сэтгэл. Тэрийг нь утсан байна. За чи зүгээр юм та гадалч. Эй. Тийм ээ. Захиа захидал. А тэрэн дээр Угаасаа ер нь cyberpunk кинонуудын чинь яг гол зорилго нь тийм байдаг гэсэн. Одоо технологи хэт их хөгжөөд хүн болгоод нэг тийм мека нэг тийм роботчдсон. Одоо нэг техник технологичсан тийм үед илүү ер нь AI шиг болж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм үед яг хүн гэд нөө humanity гэж ярьдаг шүү дээ. Хүний ёс суртахуун, хүн зан чанар тэр үг. Хүнлэг байдлаа эрэлхийлдэг гэх юм уу? Магадгүй яг одоо бас л юм их техник технологи дунд байж байгаа болохоор яг тийм хүн гэдгээ мэдрэх Тийм да. юу нь илүү хэрэгтэй. Тэр хэрэгцээ нь түлхүү гарч ирээд байгаа гэж магадгүй. Тэгэхгүй одоо чинь тэгэл <clears throat> юм болгон л за юм болгон цаашаа тийм нэг юм байгаад шүү дээ. Одоо ер нь real усаар нэг бүтэн кино утсан чи аймар их юм хийцэн юм санагддаг болчихлоо. Тэр шиг. Йоо. Тэгээд би тэгээд тэрэн дээр аймар бодсон аа. Өчигдөр аймар гоё зүйл үзлээ. Нэг агуулга шиг юм дэлгүүр шиг юм дотор байгаа байхгүй би. Тэгээд л ингээд яванд ингээд ер нь цаад агуулгын болохоор аавын үлдээсэн юм болоод барьж байгаа. Тэнгүүд ингээд бүх юм байж энэ заяа. Камер мамер ингээд янз юмнууд бүх одоо юу байгаа мэдэхгүй аймар том агуулга заяа. Тэндээс ингээд би бүр ингээд би одоо нэг кассет тоглолч хайгаад бүр тэндээс кассет тоглолч молж хайж магаад тиймэрхүү юм ингээд хайгаад байгаа байхгүй. Одоо тэнгүүд манайс одоо ер нь бид нар ингээд эд зүйлтэй болчих юм бол эд хошигтой болчих юм бол цаад зүйлдээ ингээд өвлүүлэх боломжтой болчиход байгаа байхгүй. Өвлүүллээ тэр нь ингээд аймар классик. Тэгээд тэр нь бүр явандаа тэр нь болохоор бүр аймар тийм ховор материал болж молоо тий. Мөнгөтөн хөрөнгөтөн хоёр өөр идэх шиг. Аа. Хөрөнгө үлдээгээд тий. Тэгээ хөрөнгө үлдээнэ гэдэг чинь өөр үсэх гоё л тий. Айгуу тийм legacy-тэй байгаа байхгүй. Тийм бугуй энэ цаг нөө Pulp Fiction дээр гардаг шиг тий. Манай аав бүхснийхөө нүхэнд нууж иж тавьдаг гэсэн. Би бол өөр хүүхэдтэй хамгийн анхны gaming account. Хүрэлтээс хүн болно гэдэг. Бүгд нэрс тоглох дургүй байсан шээ. Хаа юу дээр юм. Actually аймар говь аккаунт ингээ энэ доор дүүрэн гişээс тэр үед VR мэр гарцсан. Мөн контент контролд шаач. Тэрнээс өмнө зараар байна автомат. Аа тэгээ тэр хутга аймар тийм хүний амьд төрсөн тэр хотгоны нэг дөрвөн улаан маань нийлүүлэн нэг хутга болгодог тийм юу байсан шүү дээ. Таван улаан. Тэгсэн чинь тэр нь тийм ингээд шинэ юм ороод ирсэн чинь нэг хүн хятад байдаг нэг хүн амиа хорлосон гэж байгаа юм. Өөр хүн бүх asset бүх юмнуудаа ингээд хутга мутга болгоцсон тэндээ аймар үнэ цэнийг өгсөн чинь тэр нь тэгээд шууд хог дээр өсөж байгаа байхгүй үнэ. Нэр аймар олон үнэ унасан дээ. Тэгээд хүн унаал одоо тэр ингээд бодод үзэх юм бол нэг 100 сая доллар моллар юм шиг байгаа юм зэ. Яг тоог нь ол санахгүй. Тэгээд 100 сая доллар моллар гэл тэгээ байжсан чинь тэр нь шууд 1 сая болсон гэж байгаа байхгүй. Би бүх юмаа ингээд энэ дээр зориулсан байсан. Аавынхаа бараг байрыг хүртэл бартарсан ухааны юм бичсэн зэ. Одоо над бүр амьдрах хүсэл гэснэ. Яг тэгж бичснийхээ дараа тэгээд амиа хорлосон гээд тийм мэдээ. Тэр чинь гэхдээ түр зуурын юм л байсан мэт дээ. Тэр крафт чинь. Одоо байхгүй. Одоо нөгөө нэг юу гэдэг юм лээ? Одоо байхгүй шүү дээ. Байгаа л үү. Одоо би нөгөө 10 энгийн normal skin-ийн явангуудаа нэг random-аар нэг юм болгоод байсан. А тийм. Манай нэг таньдаг ах л яг 30 саяар нэг butterfly авчихсан байхгүй юу? 30 сая мэдэхгүй санахгүй. Тэгсэн чинь яг 7 хоногийн дараа нөгөө юу харсан нөгөөх нь 10 сая юм дэлгээд болчихсон. Амар гонигтай шийдсэн. Гонигтай. Одоо гэхдээ биткойн шиг аймар тийм өсдөг байл яхаа. Тийм үндэ. Уг нь гэхдээ тийм хийсэн юм чи үнэ хортой үнэ ороод тэгэл тухайн эрх мэдэлтэй хүмүүс нь л ороо шийдэх юм байна л да. Тэгэхээр надад бол тэр мөрнөөс л зүгээр сах. Одоо тэгэл бодод зүгээр сах бүргер авчихна. Тэгээд нэг тиймэрхүү юмдаас болоод ч юм уу тийм цахим үлдээх гэсэн л яг баримтаар баримт ингээд үлдээгээд ингээд бит юм а бит өв ингээд үлдээгээд нь гоё юм гэж бодсон. Одоо тэр зүгээр өвөө нэг хэдэн ажлын хамтрагчдаа захиа бичсэн чинь ингээ хүүхэд нь баг ингээ ном бичгээр тийм юм ихтгэл үлдсэн байгаа шүү дээ. Тэр шиг л Тэгээ гэрийн альбомыг ухаад байдаг гэж бодсон бас. Альбом ингээд пүү янз бүрийн юм гарчиж байгаа заяа. Ваа ямар гоё юм бэ. Тэнгүүд одоо бид нар тийм зураг нэг ч авахгүй. Миний манайсан багын зургнууд л авдаг. Нэг 10 он нийлэгдэн зургнууд. Гэтэ зураг угаалгах ёстой. Харин угаалгаад альбом дотор хийж юм. Яг хамгийн сүүлийн үеийн сүүлд ингээд альбомтой альбом зураг нь үлдсэн үе нь манай үе ах те. Ер нь бол тийм баг. Аа түш. Үгүй одоо Яг уу үлдэх ёстой юм байна. байгаа л да. Тэгээд тэгээ хүнд ингээд би ер нь бэлэг бодохдоо ингээд зургийн альбом гэж өгвөл ёстой гоё юм гэж би бодсон. Өөрөө селфи өгнө шээ. Өөр гэж селфи өгөхгүй л тийм аймар нарцисс. Би бол ингээд харьцдаг охиндоо гоё бэлэг өгөхдөө Бартын 8-нар чинь бэлэг өгөхөд дан өөр өгсөн. Би энэ ингэж харагдана. Энэ ингэж харагдана. Надаа харцаа гэ. Шүү саа юу. Тэр үргээч. Oh my god. Энэ зүгээр л бүр аймар садар дугаар шээ. Бүр нэг аймар гоё юм ярих гэсэн. Тэгээд тэр нь заамаа Аймар хүнд хөнгөн нэг тийм. Christian Bale шиг дугаар болж байна да. Дараалал дараалал. Тэр Тийм бэлэг бэлэг бас гоё юм байна. Me for you шиг те. Нөгөө number one Patrick. Харин тийм Тийм үзүүний зүлэгч. Үзүүний зүлэг гэсэн чинь зүгээр үзүүлэлт дээр өөрийнх нь дээр нийлэн жааж. Тэр юм. Тэгэхдээ ер нь бэлэг бол хүнд өгөх гоё. Тэр бэлэг өгөх нь гоё авах нь гоё. Гэхдээ яг судалгаагаар бол ерөнхийдөө өгөх нь гоё байдаг. Чи чамд Чамд өгөх нь гоё. өгөх нь гоё. Судалгаа тэгсэн болохоор. Аа. Аль аль нь л гоё шүү дээ. Би бол яг аль нь гэж хэлэхгүй. Би ер нь би бас ингэ бодоод нэг өгдөггүй юм болоо авдаггүй юм болоо гэж бодож байгаа л ер нь ингээд өмнөх түүхээ бас ухлаа. Ер нь авч ирсэн тохиолдол аягүй цөөхөн юм. Авахдаа аймар догдолж аймар гоё авдаг. Тэгэл өгөх дээр болохоор аймар сэтгэл гаргаал. Одоо энэ хүн тийм хүн юу өгвөл зүгээр үү гэж аймар тийм боддог. Энэ хүндээ цаана яавал энэ үнэтэй болох юм болов уу гэж бодоод үзэл. Нэг тийм хүн дээр аймар анхаардаг болохоор ч юм болоо өөх аягүй дуртай юм анзаарсан. Гэхдээ би чи тэгэхээр чи өгөх дуртай хүн гэсэн үг. Чи бас өгөх дуртай тийм. Яг би зөрөөдөг бол авах дуртай хүн болчих. Надад ингээд хүнээс бэлэг авах юм хэцүү санагддаг шин. Ингээд Би бүр ийм юм аймар их сонсч байна. Би л аймар дуртай. Дараа нь тэр хүнд ингээд өртөө болсон юм шиг санагдаад байх байхгүй юу? Дараа нь ингээд тэр бэлэг авсан хариугаа заавал нийгмээр төлөх хэрэгтэй юм шиг. Аймар дарамтанд орчихдог байхгүй. Эсвэл ойлгож байна бүр уншицсан. Хичээлээр цац гэж. Хөөе. Би бэлэг өгөхөө болио төсөж юм л. Үгүй чи бол үгүй шүү дээ. Ийм хот ийм хотлоо надад саяхан бэлэг гэсэн чинь надад төрсөн. Авъя шаач шүү дээ. Та бүхэнд сүнсийн чи хурамч гэдэг зохио зориулъя. Гэтэ Тэр сүнс юм уу синк юм уу? Аа, сүнс юм шиг гэж. Зүйл би тийм яасан шүү. Синк гэдгийг сүнс гэж монголчууд уншдаг гэдэг. Тийм үү. Нэг тийм цай биш үү? Тэгээд нөгөө юу гэдэг штэ. Нөгөө нэг турист яамт гэдэг штэ Монголын. Тэрний нүхт гэдэг бодно штэ. Тэр чинь H Y X T. Харин тийм. Би бол H Y X T л гэж уншаад нэрийг хэлж чадахгүй. Тэгсэн чинь хүмүүс нүхтэл гэдэг юм. Нүхт гэх. Тэр чинь бас юм лээ. Яг юу гэдэг тэр? Нэг доо энэ. Айгуу. А юу гэдэг тэр та. Kind of metal уу? Ер нь rock дуу. Эмэгтэй Йокотой. Йоко дуртай амар. Одоо энэ чинь энэ подкаст чинь сэдвийн нүүнштэйгээ эргүүлж олон нийтэд болно уу? Нисмэ. Аа. За юу яримаар юм тэгээд эргүүлэлт. Тэр дуу ямар дуу сонсч чинь та? Аа яри л та. Ямар дуу сонсч чинь? За мөнхөлээ эхлэе. За ер нь бол дуу мөгтэй айгу сонсоогүй. Гэтэ би сүүлд сонссон юм байна гэж. Дуу сонсоогүй нэлээ удаж байна. Утас ашигласаасаа бол утас ашиглахаа больчихсон байсан. Тэгээд ер нь бол дуу бас сонсоход дагаад больчихсон байсан байхгүй. Тэгээд л нэг хаа нэг компьютер ажил дээр ирээл янз бүрийн дуу сонсонгуут аймар сатаарчдаг зэ. Тэгээд шууд ингээд техно ч аашим дээ. Хаус гэдэг тавьчихсан зэ. Тэгээ хаус тэгэл тэрийг аймар ингээд төвлөрүүлэх гэж тэгэж аймар сонсдог. Тэгэл янз бүрийн. Тэгээ нөгөө тэр чинь boom bap одоо snare мснэр ингээ баахан юм хит хайт майт тэр аймар. Хай хай тэр. Тэгээд юу яагаад уцтай олсны дараас нэг сүүл рүү ингээд хөгжим сонсоход ер нь бол би хөгжим салахгүй хүн юм байна гэж аймар анзаарсан. Тэгээ сүүл тэгээ тэрэн дээр бол аймар жанр ихтэй хамаарахгүй сонсдог юм лээ. Аа за асуултанд тэгээд ер нь бол хип хоп их сонсож байна. Хип хоп. Хип хоп. Сүүлийн 10 16 Аа хоёр юм сонсож байгаа юм байна. Хип хоп болон одоо классик одоо юу гэдэг тэр чинь. Бариг толгоор ингээд дуулаа сопраноор дуулна заяа. Сопраноор дуулна, юугаар дуулна. Сонат, симфони шиг тийм юм аяг сонсож байна. Опера. Опера юм байна. Luciano Pavarotti. Юу гэдэг юм аа? Аа shit. Шуберт Шубертийн Өвлийн аялал гэдэг нэг тийм гоё. Яг опера дуулчихсан Luciano Pavarotti л юм чи. Яаж гэхээр нөгөө маа James Brown. Тийм дээ. This is my song. Тэр угаасаа ганц хамгийн классик опера гэсэн л та. Харин тийм манай ээж л бацаан багт энэ өстой Luciano Pavarotti өстой гоё дуучин мууч нүүд нүдийн салтаг хөшин. Аа би сонирхохгүй байна гэл тэгэл сайн өстой аймар юм байсан л. Ер нь гэхдээ тэрэн дээр ч гэсэн ер нь хөгжим дээр ч гэсэн бас аягүй адилхан лээ. Юм ингээд цаг хугацаа гэж өгдөг. Тэр хөгжмийг ингээд таашаах хүртэл нэг цуг хугацаа шаарддаг гэдэг. Эхэндээ би аймар хип хоп сонсдог байсан чинь сүүлийн 2 3 жил бол хип хопыг бол аймар таашааж эхэлж байгаа. Би наадах дээр ч өстой бүтэн санал нийлж байна. Би одоо бол нөгөө MF Doom сонсоогүй л. Ямар дуу? MF Doom. Motherfucking Doom. Бас нөгөө нэг underground hip hop. Би тэр чи тийм underground. Old school гэж явах байх тий. Тэгээ old за old school гэх нь ч бас хэцүү. Хэцүү юу? Ер нь бол би зүгээр ингээд Яг миний өнцгөөс бол old school, new school гэдэг чинь хүмүүс бол янз бүрээр тайлбарлаад байгаа шүү дээ. Дуугаралтаар нь эсвэл цаг үеэр нь 2000 оноос хойш бол new school гэдэг мэдэг. Яг дууралтыг харахаар ч тэр чинь яг нэг тийм hybrid байгаад байгаа байхгүй. Гэхдээ ер нь old school талтай юм байна. Би бол тэгэл ер нь бол Nujabes эхлээл сонсч эхлээл ер нь hip hop орсох. Тэгэл ер нь бол Nujabes type-ны л хөгжим мэт юм байл нэ. Ер нь бол тийм шүү дээ. Одоо яг тэр нэг Odd Future одоо Earl Sweatshirt тийм Tyler ч бас анхны хэдэн цомог ер нь тиймэрхүү шүү дээ тухайд ярьдаг. Тэгээд Frank Ocean ч анх тийм байсан ер нь. Тэгээд Doom байна. Тэгэнгүүтээ J Dilla ч яг rapper бичсэн яг нөгөө юунууд нь DJ set-үүд нь. Тэр ч одоо юу хий lo-fi гэх. Тэглэх та. Lo-fi л гэх тэ. Lo-fi underground lo-fi гэх юм. Яг ч ерөнхийдөө бол underground зөө нэг тийм mainstream юм бол байхгүй. Одоо тэр яг сүүлийн үеийн рэпперүүдээс гэх юм бол тэр нөгөө Aaron May гээд AA1 Aaron May гээд нэг рэпер байд нөө I'm Good Love Enjoy гээд. Шааж тийм, тэр чинь дуун Chase гэж цомог гаргаж ирсэн. Аягүй хөөрхөн. Тэгээд ерөөсөө mainstream юм байхгүй. Аягүй хөнгөн дуунууд хийдэг. Гэхдээ яг цаанаа тийм гоё утгатай. Гэтэ би ингээд хөгжмийг анзаарангуут хипхопчууд аймар их үгээр зоддог юм бэл гэж аймар анзаарсан заяа. Одоо жишээлбэл инди минди ч юм уу эсвэл shoegaze music гэж явчих юм бол тэр нэг одоо shoegaze бол яг дөрвөн мөр заяа. Дөрвөн мөрөө 3 минутын турш гурван өөр янзаар ингээл эсвэл нэг хэмнэлтэй ч нөө. Хөгжим дээр аймар аягүй ач холбогдол өгдөг. Тэгээ shoegaze-ийн ганц онцордог юм болохоор тийм нарийнхан нэг тийм гранж маягаар дуулдаг болохоор аймар ялгардаг. Тэнгүүд инди чинь бас тийм үг хамаагүй. Тэнгүүд хип хоп сонгуул зөвөр эхний нэг нотон дээр бүтэн 2 3 дууны үг явж байгаа байхгүй. Яг нэг тактаараа явдаг болохоор. Гэтэ яг хип хоп тийм гэх юм ч бас хэцүү л болчихлоо л даа. Одоо яг нэг сүүлийн trap нөө drill дуунууд чинь бол одоо ер нь нэг дөрвөн мөр бол дуулдаг шүү дээ. This bitch is low so I don't know. Сүүл мих захгүй гэн нэлээд сонссон. Тэгээ Wonder Art-ыг сонссон. Өөр чинь Wonder Art production-оор юм уу? Тий. Гантлаа Тука. Вапар Тука Тука. Тэгээ сүүлд чинь нөгөө нэг юу Лигро гэдэг санагдах юм. Лигро Гантлаа Тука. Гантлаа яасан. Гантлаа тэр гурвын нөгөө хийсэн гүрв биш ээ. Өгөр ногоон гүрсэд. Тэр бас хөөрхөн. Чадахгүй би өгөр ногоон. Тэр нэг клип дээр аваад явж байна. Холонгийн бөгс шээс чинь бөгсөөч ингээ хассан. Холон байж холон гээд морь идэг. Мөрөөрө момо өнжиж шахаад мөрнөөс дэмжигч мөн зураг юм. Тэгээд чи өөр чи К бас нэлээд сонслоо. К ч аймар шүү. Би сүүлд Gangsta Service аймар сонссон. Оюунгаа нэг юу явуулаад. Gangsta Service нэг EP биш. Mixtape бид юм тийм mixtape гэдэг нэртэй ч нэг тийм. Айгүй өөр mixtape тэр яг панц бүр яг голчлоо гэдэг. Тэр нэг гэр орол, лүжи орол тийм дуу. Аймар дуулдаг ингээ. Модон жорлонд бааж байхад бүкснээс салхисыг ингэж даарч байгаа миний амьдралын нэг хийм юм шиг. Аймар шааж. Аймар тийм үгээр аймар тоглолдог хүмүүс аймар зөндөө байсан юм шиг хуучин дээр хуучин хүмүүс юм. Одоо жишээлбэл Дайн Баян гэхээс ахвал нөгөө нэг Жини мини гэсэн мөр алд юм билээ шүү дээ. Хөв мөхөн. Оо Жини энэ тэр юу юм flow flow аймар. Flow гоё. Яг тийм нэг тийм яг Lauryn Hill vibe-тэй. Яг Lauryn Hill шиг аймар үйл. Тэгээ реклам системийн хэдэн нөхдүүд энэ би амар налын шүү. Ажиллаж хална шүү гэдэг те. Тэрний бусад дуунууд нь хүртэл ингээ годомж модом одоо энэ дуу нь болохоор ингээ дээрэмж байгаа байхгүй. Тэнгүүд нөгөө талаараа өөр дуунууд болохоор дээрэмдүүлж байгаа дуу муу байж гэдэг зэ. Реклам систем байна. Тэгснээ gangsta service байна. Аа тэгээ чи өөр юу байла. Клик клик бүүм байна. Ай тийм үгээр аймар сайн. Ер нь бол нэг тийм үгэн тоглол сайн. Утга гэрэл хэлдэг. Тэрийгээ дамжаад одоо тэрийгээ дагангуутаа яг үгээр тоглохоос өөр аргагүй болчихж байгаа гэх юм. Тиймэрхүү болчиход байгаа байхгүй. Тэр чинь тэгээд зөвхөн хуучны юм гэлтгүй шинэ үед бас үгээр тоглодог рэпүүд аймар байна. Тэр юм Майцугийн хоёр ч юм аймар тоглож. Майцуи. Аа тийм Хойдоо хоёр. Хойдоо Хойдоо бол аймар юм лээ. Тэр Хойдоо үгэн тоглолтод аймар шүү дээ. Юу тэр нөгөө нэг ямар дуу лээ? Яг даалан хаанаас эхэлсэн чи төвсөн даалан хөө гэдэг. Яг ингээ нэг тийм 30-аас илүү 10-аас 100 хүртэл ингээд бол тийм. Хөгшрөө 60 гарсан ч чи хэвтэн 70 давхарт 80 гарсан чинь дуунууд нь мөнхөр нь хэдэн мянган 60. Тэр бол аймар л даа юм лээ. Хойд аавын дуунууд гэхдээ ер нь дандаа нэг тийм 1-ээс 10 хүртэл тэгэхээр аймалцсан гэж. One for the money and two for the show, three beers and a hot dog and that makes it four. Майцуй даатга ташин 5 6 7 гэж. Би бол хипхоп нэг сонсдоггүй ч гэсэн Хойд аавыг бол юм гэдэг сонс. Хойд аавын үгнүүд аймар тэр punchline ууд нь солиот. Хойд аав бол үгээр аймар тоглолтын. Тамира Kansas AK. Тамира бас аймар тоглолт. Тэгээд хэн өөр чи мэддэг лээ. 202-ийн үгнүүд бас аймар гоё. 202. Young Sub-ийн үгнүүд бас гоё. Young Sub. Мөвжи бас аймар гоё. Мөвжи. Мөвжи гоё тоглолт. Бекатринагийн үгнүүд бас гоё. Бекатрина Бек гоё. гоё. Би Бекийн хувь үнэн аягүй гоё. Гоё харилцаатай. Хувь үнэн ч гоё, дуу нь ч гоё. Бек үгээр гоё тоглолт. Өнөр болж исэн. Уулз байгаагүй л зүгээр нөгөө ярьсан марилцлагын нөгөө Аа чи story нэг live mine. Тэр vlog хийсэн байсан тэр мэр хүртэл ингээд. Өөр Хийж байгаа хөгжим хүртэл аягүй гоё юм. Тэгээд би нөгөө үнэхээр тоглолт хийдэг гэсэн нөгөө рэп дэмбэгийн нөгөө юу лээ? Сүүлд гардаг чи юу лээ? Дэвжээ. Рэп дэвжээ. Тэрэн дээр аягүй Хөөрхөн болсон байлээ тэр ихтэй. Рэп чи S3 нахаад аймар хөөрхөн тоглолт аймар сайн. Би нэг тоохгүй байсан чинь ямар юм хөөрхөн болсон байлээ тэр чинь. Би тэрэн дээр тэр нөгөө Энэ гэдэг гай бүр Энэ бол аймар тоглолт. Тэр бол бүр үнэхээр тоглолт. Энэ Монике гэдэг нөгөө тэр Чиброш бас өөр юм хэлээ. Монике сайн юм билээ. Виктор сайн юм билээ. Энэ гурав л надад. А тэр Last X-ээс хөөрхөн тоглолт юм. Тийм бил. Тийм дээ. Юу Монике энэ хоёрын тэр бол цалин байсан шүү А тэрэн дээр би бол Энэ Монике бүтэн тавьсан л гэж. дээ. Гэхдээ тэр хоёр хөөрхөн яг шилцээ ялцсан. Одоо чи бол харга чи бол хархан учир нь би чамайг үргэлж хэлнэ. Би чи бол хархан үргэлж би чамайг тэдэнд учир нь би шархан гэснэ. Жокер улаан хүн гаргаад. Тэрнэр чи юугаа шаргадаг лээ? А юу лээ? Яасан маасан би чамайг нүдэн дээр чинь тэн тавина гэл энэ тэгсэн чинь Вьетнамаас ирсэн пиздан чи ямар их тэн тавьд би чамайг нэг л шахаж жинхэнэ нүх толботой болгоно молгоно гэл тэгсэн чинь ахын дүү жоохон буруу яриад нөө зүүн хараад ч зүүн савхаж баруун араас ирнэ шүү гэл. Ингээд тэг раунд болгоноороо ингээд шууд хариуг нь бариад ингээд шууд Өөр нэг фристайл бас аймар явдаг те. Би нэг тэр сүүлд Young Sub KK хоёрын тэр diss эн Үзээгүй. Үгүй тэр Young Sub-ийн сүүлийн diss эн сонссон уу? Сонссон. Одоо аль нь шүү дээ. Тэрэн дээр мөртөн аймар гоё шаасан шүү дээ. Нөгөө нэг энэ лалар яаж хилээр орж ирсэн юм болоо юу гэж шаагадлаа? Би үзээгүй. Вьетнамаас ирсэн пиздаг яаж хил дагуулсан болов? Аа тий. Хар тарахгүй. Тэр шаасан би бүр татаж өгч. Хүмүүнийг муурлахаар яхаа Вьетнам гэдэг тий. Вьетнамд байсан нян нун. Яг нөгөө KK flow одоо тэр дуулж байгаа юу нэг тийм Вьетнам хад юу гэх юм Вьетнамчууд ч нэг тийм нам темпер ярьдаг шүү дээ. Тийм тэгж Шан нун нун. Тэгэхдээ эхний тэр хоёр diss нь бол утаалсан. Сүүлийн тэр Young Sub-ийн тэр diss л надад ажилласан. Юу ч бас аюул юм яасан шүү дээ. Rocket B юм блэ. Тэр Flower юм. Flower. Яг Rocket B-ийн эхний хэдэн тактууд бол шинтэй байсан. Хоошоо арай л ортолохгүй сонжирсан байсан. Тэгсэн үү те. Үгүй яг би чи яг нөгөө эд юунуудыг сонсчихсон чинь. Тэгээ тэр Плагийн тэр саш руу хийжсэн diss аймшигтай те. А мэдэхгүй надад бол тэрэн дээр саш бол хамаагүй чанартай л байсан. Яг хоо сашийн дуу diss аймар. Флаг тэрэн дээр яг бүүмтийг л алан хийсэн байхгүй. Яг бүүмтийг бол үнэхээр аймар diss лсэн. Тэр бүүмтийнхэн тэр Пла руу хийсэн diss нэг юм л юм байсан шүү дээ. Тэр ч жоохон сар л та. Гэхдээ би ч ихтэй яг нөгөө чи энэрэл цэцээ тэр хэдийн яг нөгөө гурвалсан diss мис сонсч Тийм дээ. яатсан болохоор надад ерөөсөө тэр хэд нэг тийм аймар санагдаагүй. Надад чамайг дууд хичээгээс таван шалтгаан Тэр чинь бол X diss сэн. Ганцхан энэрэл хоёр чинь хоорондоо хоорондоо муулах нэг нэгэндээ бас аймар diss. Тэр бас юу гэдэг лээ? Энэрэл бол чийг бол аймар шаардсан нөгөө Эг гэдэг он дээр. Жиг ч уг нь аймар алдсан болоо гэж тухайд боддог гэсэн. Тэгээ бодоод үзэнгүүт алдгүй гэсэн юм л гэж. Алдсан шүү дээ. Цэцэн цэг байхгүй л гэсэн. Цэцээ дээр болонгоо би жоо ингэ зодон шаал гэдэг юм яриад байдаг зү. Аймар аймар лайн тэр шүүдлээ. Би зогсоод харахад чи босоод шалан дээр зогсоогоор түүний уур найз охиныхоо аалан дээр юу юу шаадаг лээ. Тэр хоёр чи бас аймар хариутай явж байгаа. Тэр яг цэцээ чи яг ингэ гурван дуу дараалангууд яг нэг flow явцсан. На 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 гэл тэгсэн чи шууд чи тэрэн дээр нь шаасан хэн новшин шоёг ойлголоо гэсэн. Яг нэг тэр flow-оор нь шаангуутал одоо энэ дууг ингээд дуусах угаасаа чамд энэс чиний потенциал чи эндээ тулцсан ингээд би дууслаа гэд. Тэгээ араас нь цэцээгийн дуу явсан чинь нүд нь ерөөс шоу тэгж ялцсан. Цэцээ чинь тэгээ өөрөө бас буугаад гэсэн юм шүү те. Бартан мөн гэдэг. Цэцээ бол хатгасан юм аа шүү тэр дуугаар. Даанч тэгээд ялч бараг хатгаж чадаагүй. Яалч бараг яг чигийн сүүлийн тэр нөгөө тэр чинь мя илүү хөөрхий билээ тэр хоёрын нэгэн заяа. Яг тэр дуугаар дуусгаа хийцэн. Чи бол цэцээ дээр ялч ялсан. Оппозит дээр бол яг хэн ялсан тодорхой. Бараг энэрэл энэрэл ялсан баха. Миний хувьд бол. Гэтэ яг энэрлийг бол бас аймар шаадаг л. Юу гэтэ гандлаа чинь бас хөөрхөн үгэлт юм билээ шүү дээ. Сүүлд ингэ анзаарсан чинь. Гандлаа уус яг MC гэх юм бол аймар шүү дээ. Харин тийм яг нөгөө нулимдаг. Би ерөөсөө юу яаж байгаа аймар сайн. Сүүлд би нөгөө энэ industry сүүлд орсон болохоор ерөөсөө нэрийг мэдэхгүй. Тэгэл нөгөө WAP дээр нэг дуулж байгаа хүмүүс сонсож байгаа оо ямар гоё үг лээ. Flow гоё, flow гоё юм лээ. Flow ч гоё, хоолой ч өөрөө нэг тийм гоё. Тэгээ гандлагын өгнөд ч аймар гоё чинь тэр нөгөө үг мүг аймар тод хэлдэг. Аа. Яг тийм билээ. Үг аймар гоё шүү дээ. Тэгээд метафор сайтай гандлаа бол. Энэрэл бол гэхдээ бас зүгээр аймар тоглолцсон. Энэрэл бол аймшигтай. Энэрэл аймар. Энэрэл аймар, Гантлага аймар. Тэр хоёр нийлчихээрээ бүр аймар. Бүр юм баа. Юм баа. Юм баа. Сүүлд нийлээд тэр нэг тоглолтын промо боловсгоцсон хэдэн дугаард бас л хит боллоо. Болор цом. Baby hold me down гэл тэр хаасаа байсан. Чамд 12 раунд. Тийм те. Тэр бол лаасан шүү. Оппозит нуудаас хэзээ ч байдаг нэ. Тийм ер нь за дуусч. Англиан гэдэг дууг нь бол би бүр байнга сонсдог шүү дээ. Чи ер нь ямар дуунууд их сонсож байна? Би бол нэг сүртэй хипхоп сонсоод байдаг л дээ. Тэгээд юу сонсож байна? Яг хипхоп гэх юм бол би яг A$AP Rocky. A$AP маань окей. Тэгээд ерөнхийдөө би энэ Weeknd сонсох дуртай. Weeknd. Тийм. Аа хаягдсан юм өстэй. Аа Fuck boy юу? Би тэр юуг нь зөндөө сонсч ирсэн ч гэсэн ингээд би ингээд нэг дуу сонсохоор нөгөөх ингээд бараг өдөрт 30 удаа сонсдог. Нэг гоё дуу ингээд олон сонсож байгаа. Тэгээ уйдаж штэ нэг өтгөөс. Тэгэж явж байхдаа сүүлд тэр нэг Weeknd-ийн нөгөө нэг Starboy гэж сонссон. Цомгийн дуу юм уу? Цомгийн. Starboy гэдэг гоё цом шүү дээ. Тэр ер нь Starboy гэлтгүй яг нөгөө Starboy тэр нөгөө After Hours. Тийм. Яг нөгөө тэр чи юу гэдэг лээ? Нөгөө The Hill Center гэдэг чинь. Өө нэрийг мартаашаа. Тэр гурав чи яг нөгөө trilogy явж байгаа. Оо Weeknd гоё л даа. Хөөрхөн концепттэй шүү. Гэтэ яаж чи ингэ нэг хувийн талаас ч юм болов уу нэг л сарагдах болцсон да яаж чи. Яаж юм чи тэр киноноос нь хойш л тэгээд байгаа юм шин. Магадгүй. Нөгөө Idol-аас хойш Weeknd ч аймар л hater тэй л байсан. Тэгсэн шүү дээ. Jenny the sexualized healing bitch. А металтай ах хэцүү байна. Тэр Weeknd цоо шүү. Weeknd-ийн тэр нөгөө юу Sidewalks гэдэг нэг дуу Kendrick Lamar-тай байсан. Аа юу юм бэ? Би зүгээр нөгөө нэг хөгжмийн тест дунд нь өөрчлөгдөөд тэгээд л юм сонсох болсон юм байна л та. Энийг Weeknd-ийг Weeknd-ийн хэсэг нөгөө нэг аймар Save Your Tears-ийг сонсоол. Тэгээд ардаас нь нөгөө нэг Солонгосын нөгөө Suicide юу юм тэр нөгөө Out of Time аа. All of Time лээ. I love you. Out of Time тийм. Тэр хоёр дууг аймар нүддэг гэсэн шүү дээ. Тэгэл Eternity тэр те. Чи сүүлд юм шүү дээ Weeknd сонссон чинь. Тэр сүүл. Тэр чинь аймар сүүлд сонсож 20 бараг 22 23 он. Starboy-ыг бол сонсдог байсан. Тэр тэрэн дээр чинь нөгөө нэг манай дээр нэг одгүй гэдэг аах байхгүй. Тэнгүүтээ намайг дуудахаар Starboy гэж дуу. Энийг харж байна гэж дууг нь хараад үзээ. Би ч 8 9 9 дугаар ангид байхдаа Weeknd сонсдог байсан. Түг хэддүгээр ангиас хамгийн анх хөгжим сонсож эхэлсэн бэ. Бүр багаас шүү дээ. Нэг багтаа талаад хэлдэг. Багцаа л багасаа л би хөгжимтэй хамт байсан. Чи Би бодож. Би бол нэг 9 дугаар ангиас л сонсож эхэлсэн. Аа. А яг taste олсон гэрэл бол яг 9 дугаар анги л чинь. Намайг хамгийн анх хөгжимд оруулж ирсэн юу бол Вонди бол оруулж ирсэн. Чи Би бүр сүүлд л. чи бүр тийм зүйл юм. Би тэрнээс хойш огт юм сонсдог байсан. Намайг хөгжимд оруулж агаал юм байна дөө. Чи хэддүгээр ангиас? 6 мургаа дахь ангиас л юм болов уу? А манай агаа чинь аймар хөгжим сонсдог зэ. Тэгээд тэрийг ингээд давж сонссоор гал тэгэл хөгжимтэй аймар ойрхон болцсон. Юу яадаг гэсэн. Тэгээ бас манай нэг лаваа гэдэг найз юм. Жоон тийм R&B нэг харуудын соёлтой. Тэгээ тэрнээс болоод нэг тийм бас тийм R&B сонсдог л. Юу тэр чи одоо за 6 7 дугаар ангиал хатсан юм байна. Тэгэл янз бүрийн нөгөө нэг Монголын анхны нөгөө нэг инди минди эхлээ явдаг сонсдог байж байсан. Тэгээ дунд нь мань хүн аймар тийм классик сонсдог болоо. Тэгсэн дагаж классик сонсдог болж болол. Тэгснээ ардаас металлик сонсож эхлээл. Металликийг бас хасаад хальт ингээд таалаж эхлээл. Гэтэ яаж сонссон металлик цөөхөн дуу л мэдчих хэвээр юм байл гэж. Тэрнээс бол бусд нь л цаахгүй юм л. Цика Саша. Гог мог гэж бас заваан дуулдаг лээ. Тэгэхээр би бол өстө та хоёр хүртэл аймар их тийм байх. Яг бүр багаас нь сонсдог байсан гэж магадгүй нөгөө нэг Зуртан дээр ингээд олсон л тэр юм байна те. Аа худлаарс. Дуртай болсон тэр ер нь агаанууд байсан юм байна. Тэгээ тэрнээс өмнө чинь юу юм бэ? Анхууш базуухаас хойш юм байна би. Юу? Анхууш базуух гэдэг нэг хоёр дуучин мэдгэсэн байхгүй юу? Тэр хоёр дууг л ингээл аймар Монголын нэг тухайн нэг pop дуунуудын орилсон юм байсан байхгүй. Анхууш базуух гэл тоглолт молт ингээл бүтэн аймаг тэр хийж явдаг. Би бол Вонди сонсож эхлэхээс өмнө rock бэл их сонсдог гэсэн. Чи юу яа та? Оргил залуунаас гээд оргил залуунаас гээд YouTube-ээр яг тэр гарсан он л байгаа даа. Энэ бидний оргил найз. Ирч хүчтэй. За яг наад уц байхгүй. Наад дунд чинь сонсосол. Тэнгүүд наад чи би улаан байгаа юм би ангуул базах гэж Facebook нээж мий зөө. Тэгээ тэрэн гараа гин тэгсэн чинь найзууд над руу чаалж яд тэрэн дээр. Нөгөө анд юу гэсэн чинь өө ажлаа хийгээл ажлаа хийгээл гэл. Тэгсэн нь хаанаа гэсэн чинь гэртээ нөө гэсэн чинь яг уулзах юм аа гэсэн чинь аа тэгээд тэгэл нэг нөгөө нэг гүүрээд байхгүй дахны гүүрний үүдэнд идэж явах гэх нь ок. Ингэсгээ гарлаа. Тэгсэн би шууд блоклож болсон. Чамайг тэгээд яг од хүнтэй андуурсан юм тий. Аймар андуур. Тэгж андуурлаа. Тэр үеийн Facebook бол гэхдээ бас хортой байсан юм. Намайг бас гэхдээ нэг удаа од хүнтэй андуурч байсан төх байгаа шүү. Оо тэр бүр аймар чөө. дээ. Би ингээд нэг коронавиг үеэр ингээд буржгар хэмтэй дөнгөх нэг маск зүүж явдаг гэсэн байхгүй. Яг тэгэхээр би аймар царайлаг болчихдог гэсэн байхгүй. Тэгэл явж чи нэг удаа нэг 2 5 5 орчим анги орчим хүүхэд за хоёрлаа. Ха уунаа над болдог ах гэсэн. Над дээр ирсэн. Зураг даруулснаа. Миний зургийг дэлгэцэн дээр тавьж яваад өгвөл яах вэ? Яа. Намайг вандит андуурсан байна. Вау. Би тэнд итгэхгүй. Яг тэгсэн байхгүй. Тэгээд сүүлд тэгээд манай нэг охин дүү ингээд гайхаад надад гайхаад асууж байгаа байхгүй ингээд. Манай найзын хоёр дүү нь таны зургийг утсан дээр. Бас гайгүй байж гэж. Майс чинь яа. Би өгтөө тэр юм тэрэндээ яг инээдтэй л дээ. Гэхдээ одоо хүртэл гэмшдэг гэж. Юун дээр? Тэр анхаарал татах юм дээр. Мэдэхгүй би бол гэхдээ маах ч аймар гоё DVD-тэй хөгжим тоглуулагчтай. Тэр аав ээж угаасаа айгүй хөгжим дуртай хүмүүс л яатсан юм байна л да одоо. Манай өвөө бол чи Танай аав ээж бас залуу өстэй бас. Залуу л та. Тэгээ угаасаа аав маань тэр Backstreet Boys сонсдог ус үеийнхэн зургийг хоёр харуулах. Аймшигтай би өөр харж байна. Манай өвөө айргийн хөгжмийг авч явдаг шүү дээ. Айргийн? Айраг сумын Аа. ганц DJ гэдэг. Солийн төвийн DJ. Тэгэл ямар нэгэн концерт чав мав болно шүү дээ. Манай өвөөг дуудчих. Манай өвөө тэгэнгүүт ганц юм хоёр том спикертэй заяа. Миний харалта Backstreet Boys-ыг сонсдог байсан үе гэдэг байгаа байхгүй. Сэтгэл сэтгэл. Хамгийн Yeah. зүгээр л Над Backstreet Boys чинь нөгөө нэг юу дуулдаг юм уу? You are my fire. Tell me why. Get somebody down. Өө чариж ойроос. Аймар тийм урт үстэй нэг сонин пальто шидсэн. Би хаа тийм та юм уу? Манай өвөө мөө ч бас аймар стилтэй байсан. Би энэ альбом ухчаа баахан зургнууд тоглоод. Тийм юм. Маах ч он хөгжим тоглож молож бүх юм байдаг шүү дээ. Яагаад? Яа. Танаа гэхдээ авч хэдэн оных юм? 82 83 он. Айгуу залуу юм би л 44 45 тэл юм л авч ирж. Одоо тэгэхээр бодохоор хөгшин юм шиг. Гэтэ хөгшинөөс одоо орчил эхэлж юм л да. Ер нь бол та тийм чи ер нь тиймэрхүү л байх хэрэгтэй юм шиг л. Ман батарей матарей байрыг чинь л зүгээр оройтж гарсан нөхдүүд юм лээ шүү дээ. Харин тийм болов нэг бол. Ер нь тийм л. Танай аав чи хэдэн оных вэ? Аав 75 оных, ээж 83. Нөгөө төлөвлөгөөтэй айлын хүүхдүүд гэж. 75 75 бол гайгүй залуухан байгаа байхгүй. Тийм үү ших. Манай эмээ бараг 75 оных. Аа. Гэтэ аймар цаг хугацаатай аймар хурдан өнгөрч ийн тэхүү. Би нэг цагаан сар ингээд тайлбар зогсож байгаа байхгүй. Би нэг 30 настай хатаа гэж бодсон 40 нас гэж заа тийм. Аа тийм ээ. Хэлээд юугүй цаг хугацаа арай тэнд. Аим би бүр шок ёо тийм. Би өөрийгөө ингээд 16 хүрч ийн гэж бодсон чи 22 хүрч ирсэн. Эсвэл тэгэхээр одоогийн 40 50 насныхан тийм аваргүй байна. Эсвэл ман хийж мөч одоо 20 д охин шиг л яваад. Тэгэхгүй бүр Би ажил дээр нь тийм аваа явсан байж. Би нөгөө ажил дээр нь уулзах үр өдөр. Тэгээ яасан багш нар нь болроо огш юутай хоёр нэг залуутай уулзаа явж илээ мавч илээ. Тэгээ гайгаа яагаа шаасан чи нөгөөт нь үр юм хийчихсэн шээ. Яагаад шид гам хоёр биш. Эцэг эхэн орлоо болоод ээжийгээ дууд гэдэг байхгүй юу. Гэтэ би ээжийг дуудчих. Маргааш намайг тэгинч. Ээжийгээ дууд гэж эгчээгээ дууд гэсэн. Нэг ноцоо ээжтэй би нэг зураг харуулъя. Юу ч. Над салуулыг хүндрэх. Миний цэнгэлч аймар асуудал Нэг ноцоо гэж да. Ойлгохоор За ээж. Жоцгүй. Эба Чи уцаа яац байсан. Энэ. За чи. Би нэг зураг онлайн паблик болсон байсаа гэж найдаад. Тэр нөгөө юу хийд штэ. Гэрт Ээжид нь очингуутаа би чам эгчтэй байсан гэж мэдсэнгүй гэж ээжид нь хэлнэ. <laughs> Таны ээж ихтэй аягүй залуу хүн л тийм. За, энийг хэдэн оных гэж тааж байна? Таны ээж юм биш үү? Үгүй. Холи харъя та хин мэдэхгүй. Хэд нас вэ? Хэд настай юу? Та да. За, нэг 95-аас хойш наашаа. Лэмс. 42-тэй. Уус аймар хөгсөн зэрэг. <laughs> Одоо бусад ингээ эргүүлээд зургнууд нь хардаач. Чор манай ээж мэж юм л гэж. Тэр. Би бол 95-аас наашаа гэж хэлнэ. Чи яаж? За, тэгвэл 90-ээс наашаа. Наад зургийг харахад бол 90-ээс. Ийм угшин царайтай охин юу юм? Энэ охин биш ээ, чи энийг харал. Би би бүх зургийг харъя та. Бүр vibe нь яг нэг тийм хичнээн vibe тай бас. Одоо энэ зургийг харуул 85-аас нааш. 5 5 жил. 80-аас бол хойш. 80-аас бол хойш. 80-аас хойш. Тийм. Гэтэ хамгийн гол 80 он ч одоо 46 таг юм та. Тийм. Би энийг харан 86 он байхгүй юу? Тэгснээ. Арай залуухан харагдаад байгаа юм да. Би бол харахгүй. Тэр 80 оны найз талаа болохоор тий. Тэгвэл чи энэ хүнийг хэд оных вэ гэдгийг та. За, шаалтаа энэ сонсож байгаа хүмүүсүүд юу? Гурав писта юу вэ? Чи тэр өөр газар юм яриад байж. За, энэ хоёр нэг зураг. Энэ хоёр чи Dior, Dior. Тэр юм чи. Ер нь жоохон аваргүй болчихсон шинэ үеийнхэн. Зулаа молоо байна. Яаж 95 оных гэж бодохгүй. Яаж намайг 2 3 оных гэж хараад. Та нар намайг хэд хэдэн оных гэж харж байна? 2008. Энэ тэрүүн дээр оруулахдаа миний IG-г яагаарай. Тэр өөрөө хайр цогцчихлаа. Чамайг story дээр mention хийсэн мөнх орлоо дагаарай. Өөр хайр. Би бүр нөгөө өөрөө баяраа улака гурав тэлээ зөв энэ заавал сонс шоол. Сонсож байгаа нэг юм харангуут тэрийг гаргаж ирээд коммент хий. Тэгээ өөрөө баяраа улака гурав сонсож байгаа шараа. Дүнгийн ингээд 30 секунд дотор ингээд доор ингээд IG-г гаргаж ирдэг шүү дээ. Би нөгөө танаа мэгтэйхэн лөө юу зөв. Шанд. Тийм үү дэмжил дэмжил. Өөлээ. Зээ мэр байлаа зээ. Та нар Facebook-ийг яаж ашигласан бэ? Ер нь Facebook-ийг яаж ашигласан бэ? Хуучин 10 оноос Facebook ашигласан. 10 10 оноос хойш. Facebook яг ашигладгаараа л ашиглаж байгаа. Би одоо зүгээр share лэхдээ тэнэг юм бичдэг байсан. Бичгээ болол зүгээр share лэх. Хамгийн анх хэдэн онд Facebook нээжсэн? Мэдэхгүй. 12 3 он. Тэр Оо, ажиллаа. Би Facebook-ийг ихтэй тэгнэ. Яг бол Facebook-ийн тоглоом. Тэгээ ер нь дараа тийм юм зэм шиг. Би Facebook-ээр аймар Tetris тоглодог гэсэн шүү дээ. Tetris яг байхгүй Tetris. Би бол Tetris. Эхэндээ ингээд зураг ингээд оруулсан тэрийг like share. Та like таарсан бол like дараарай. Аа. Like нэг болж тэгээд Facebook-ийг яаж ашигладаг гэснийг би та нарт энийг дуусгачаад баярхаа Facebook-ийг үзүүлье зэ. Тэгээ тэрний дараагаас Tetris болт гэсэн. Би аавынхаа Facebook-оор орж байгаа байхгүй юу? Чадрыг үүсэн онлайн хиймээр чадсанаа. Хаа юу байна танилцъя. Одоогийн нэг юу гэдэг чинь хайл халгаа гэж бичдэг. Яг тэр шиг яг тэр шиг л байсан дэгөө. Тэгснэ хай танилцъя гэж юм бичээд байгаа гот нь дорын нэг чат дээр гарч ирсэн охин руу хаа гэж. Энэ гэхдээ аймар хор. Тэгээд тийжсэн аа хамгийн сүүлд нь Tetris түгэ цааш. Йоо, what the fuck би ихтэй яг би оролцдог байсан л та гэж байна. Аа, оролцдог байсан. Тэр нэг сан 5 fact хэл 10 fact хэл. Би бас Тийм пост би аймар like тардаг байсан. <laughs> Пост Дарснаа хүлээгээш хэлэхгүй болгоно чат чи 5 fact хэлэхгүй. Бас тэгээд тэрний дараагаас Tetris ингээд гоё хүмүүс Tetris гуйж Tetris тоглодог болоод тэгээд 100 хэдэн rank болж дуусдаг зэ 110 мар болж. Тэгээд тэгж байжснаа л Dragon City гэдэг юм болсон. Аа, тэр гоё байсан. Би чатар ихтэй аймар охин ярьдаг гэсэн. Би бас чатар Аймар ингээд чаталж маалж байсан. Баг би жон хайртай майртай гэсэн чинь. Нөө юугаа like аа шууд зүрх болгосон бол нэг тийм юм нэг тийм. Чат дээр Ник нэм дээр ингээд солиотой солиотой. Чи хожим шүү дээ 18 10 чат дээр хэдэн охин ярьжсэн. Хэдэн охин ярьжсэн. Би бол өчнөө охин. Үерхээгүй охин. Ер нь ингээд хайраа майраа л болчих шүү дээ. Чи байгаа. Нэг гарын 13 дотор гарын 5 дотор бол байгаа. Амьдралдаа нэг ч удаа харж байгаагүй охинтойгоо бүр ингээ аймар дотн найзууд болж молцсон. Тэгээ ингээ таарснаа ингээ хоёр гэнээс аймар бишүүрсэн ингэ нэг тийм харж инээснэ ингээд юу яадаг гэсэн. Танихгүй шиг сэж явж. Би бол бараг Group chat-уудад тэгсэн юм. А би өстө тэрэнд бол байгаагүй. үерхсэн явж идэг гэсэн. Group chat-аар ингэж Бахархалтай хэлье би хосоо олох группт байгаагүй. Тийм group байсан. Зүгээр л нэг тийм эдэлтийн сород мород ч юм уу, хөтлийн сород мород. Тийм group chat гэдэг заяа. Гэ Ямар юм бэ? Санахгүй заяа, нэрийг санахгүй. Байж ёо. Эрдэнэтийн сорууд мороод хөөрхөнд мөөрхөнд тийм гөрөөж чаддаг байдаг за юу. Би бага байхдаа аймар эготой байсан за юу. Тэгэхдээ хэзээ энэ гөрөөс дээр миний зураг явах. Худлаачгүй яг шүү яг. Тэгээ тийм group chat ууд байдаг гэсэн за юу. Тэгэл тэрүүгээ ингээд зөөр хүмүүст ингээд чат заажснаа гэнэт хувь тэрнээсээ хувь хувь хувиар чатдаг байснаа. Тэгэл нэг нэгэндээ сайн болчихсон за юу. Нэг би нэг хүнд зүгээр тэгж хэрэгжижсэн чи. Би Facebook-ээр аним бол үздэг байсан. Аним бол үздэг байсан. Аним би чинь аним хулгайч тавьдаг юм байсан шүү дээ. Аник одоос Би бараг чинийхээ үзчих. Чиний онгоц би үзчих. Би яал үздэг байсан бох уу. Аваар тэгэнгүүтээ тэгээ Мөнхбаатар Баярат гэж би нээдгээс байхгүй юу Facebook-ээр. Бүгдийг нь кириллээр за юу. Одоо Мөнхбаатар Баярат гэж Facebook нээж болдгоо за юу. Би тэгэл нэг Facebook нээчихсэн за юу. Тэрийг ингээд баахан оруулж орж байгаа. Тэр ингээд бандуулсан за юу. Тэгвэл дахиж шинэ нээгээл тэгвэл тэр нэрээр дахиж нээх гэсэн чинь энэ нэр ахиж нээх боломжгүй болчихсон байна гэсэн за юу. Та нар тэгээд аягүй хэцүү ингээд нэгдүгээр ангийн оруулснаа гуравдугаар ангийн оруулснаа шууд долоодугаар ангийн оруулсан. Тэгээд би бүр аймар айгүй алгасаж үзсэн шүү дээ. Наа чинь copyright нь дууссан. Тэр нөгөө анги болгоны өмнө recap явуулчих. Тэр за өмнөх тэр юм болсон байна даа. Би ч бас ер нь Аникодос эхэлсэн. Гэхдээ Facebook-оор бол аним үзчихсэн байна. Угаас тэгээд миний утас чинь нөгөө нэг ганцхан Facebook л ордог өөр юм орч чаддаггүй. Тэгээд л шууд Facebook-ээр үзэл. Тэр үед нэг аминд орсон. Тэгээ Instagram тэр бол аймар сүүлд. Instagram хийсэн. Миний анхны тэр Instagram-ын нэр нь Prince of Sunshine шиг. Facebook-ийн тэр чинь надад хандаад юм байсан шүү дээ. The Prince of Sunshine миний юу? Instagram. Instagram-ын нэр нь. Би бол гэхдээ Instagram-аас нэр. чи та нар Facebook-ийн анхны нэр чинь юу юм? Төгөлдөр дүүр. Мөнх саран Эрдэнэ. Та нар ямар лаг юм? Миний чи Ээч тэгж явж дунд нь би тэнэгтсэн байхгүй. Наа за. Яг 16 оны Golden State Warriors Cleveland Cavaliers финал. Тэгээд тэр чинь яг нөгөө El Clasico нөгөө Real Madrid Barca хоёр нөгөө 3-3 нөгөө Ибрахим Роналдо Пепе энэ тэр тэгэнгүүтээ нөгөө талд нь Suarez Neymar Messi хоёр Барсагийн фэн. А би чи хөлбөмбөг сагс яаж ч UFC 200 гарч ирсэн тэг чи. Бас Conor McGregor, John Jones нөгөө DC MC тэр ч үрийг далцдаг гэсэн. Аймар спорт ус нөгөө тэр чи SBS шүү дээ одоо нөгөө Premier Sport чинь. SBS тэр ингээл UFC үзэж байгаа сагс үзээл тэгээ шууд хөлбөмбөг үзээл ингээл явдаг гэсэн. Би чи ер нь аймар спорт юм биш. Яана гэсэн. Тэр яаж нэг тийм балай нэг тийм ямар нийцэм юу ямар тэгээ байцсан би чи нэг спорт юм байна. Сагс тоглолт юм чинь за спортны зэм төг гэсэн нэр. Гурван нэр ийдсэн гэсэн. Спортны зэм төг төр. Чиний амьдрал дээр өгчээсэн өөр Facebook дээр өгчээсэн хамгийн тэнэг нэр юу вэ? Q за юу. Одоо хүртэл Facebook дээр газар. Q хазаад үзэхгүй гэдэг Facebook гэдэг за юу. Миний MC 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 гайгүй Миний амьдралд өгсөн хамгийн тэнэг нэр. Манайш гай тэнэг шүү. Одоо орой тэнэг төөл үйд. Q хазаад үзэхгүй би чинь Наа чи пэйж мэж нэр. Юу агуу жаал гэдэг гэсэн. Нөө жаалаа гоцсон тэрийг нээж явах байхгүй юу? Агуу жаал. Чи амар тийм ба. Кул нэжтэйсэн. Нэг тийм фан. Тэнгүүд чоносол моносол гэдэг за юу. Хүчрэг Монгол нэртэй за юу. Тэгж нээдэг гэсэн Facebook-ийг. Солиот. Би тэгэл Facebook нээгээл тэгэл долоо хоног код мартаал шинэ Facebook нээдэг гэсэн за юу. Би бол гэхдээ нэрээ бага байхдаа нэрээ Ericsson-ы хакер байсан. Аа. Айрагта ганц компьютертэй л. Аа. Тэгтэл ингээд нөгөө айргийн хүмүүс нь нөгөө надаар Facebook нээлгүүлэх гээл шоколад моколад барайл тэгэл додоод. Аа тэр чинь Facebook-ын юм. Тэгдэг гэсэн шүү дээ. Би сүүлд бүр ингээ ийм Монголиа янзалж өгдөг бол и баримтыг янзалж өгдөг болоод мэйл нээж. Сая хүртэл би нэг ахын интернет ундаг болж болсон. Оо. Тий, хакер шиг гэдэг яг үнэн зэ. Яг би би одоо яг scam хийх юм бол надад аймар болгоны мэдээлэл. Ингээ хэрвээ мартвал гэж дэвтрээ өгдөг байхгүй юу? Ингээ хэрвээ мартвал багаас ахын энд байгаа, тэр хин ахын энд байгаа. Бүх нууц юу муу нөгөө сэргээх байгаа юм уу? Хамаатнуудын ингээд 7 8 ингээд ах эгч ингээд Facebook нэ шүү дээ. Яг ижилхэн пассворттой. Тэр би миний бас юу гэсэн Мики гэдэг нэг охин байдаг гэсэн байхгүй сургууль. Тэгэл Мики 1 2 3 4 гэж нээсэн за юу. Тэгвэл ихэнх нь тийм кодтой байдаг гэсэн шүү дээ. Ер нь тэгэл интернеттэй басдаг гэсэн дөө. Би ч нэг хакер гэдэг нэртэй байсан шүү дээ. Хакердаг. Энэ Facebook нэг багш надад бичиж байгаа юм. Багш за юу. Надад чи яас чи Facebook хакердаж чадах гэсэн чи би аймар итгэлтэй. Чадна шүү дээ гэсэн чи энэ Facebook хакерддаг. Аа. Гэтэ яг Facebook нэг 20 оноос хойш өмнө ингээд Facebook-ийг хакердахад аймар амархан байсан тий. Гэхдээ тэр чинь нөгөө юу байдаг штэ. Verification code ирдэг штэ. Тэрийг авчих болчих. Нөгөө хамгийн их нөгөө Facebook-ийн нээсэн дугаар байдаг штэ. Нөгөө. Тэрийг олоод нөгөөнийхөө тэрийг нь олонгуутаа нөгөө Facebook энэ чинь нээх гэдгийг нь оронгуутаа л дугаар гэдэг дээр нь тэрийг нь хийчих штэ. Тэгэнгүүтээ ямар ч хамаагүй нэр мэр өгөөл нээч өгөөд та Facebook дээр энэ таны Facebook мөн үгүй. Мөн гээл мөн гээл огт орч шууд шууд update password ордог гэсэн. Тэгдэг тийм за юу. Тэгээд нөгөө нэг inspect хийнгүүт нэг бахан кодуудаар нэг юм байдаг штэ. Кодоор нээж байгаа хамгийн сүүлд үзсэн юу байна хамгийн юм харж болдог за юу. Тэгснээ код нь бас харж болдог байсан за юу. Писта тэр үеийн ямар газар миний бага насанд тохиолдсон. Тэгэнгүүтээ би бүр ингээд Баяраагийн Facebook хүчнөө чам Баяраа их тоглосон байлээ. Fake account хийж шаардсан байна. Үерхсэн байгаа. Баяраа бүр үнэн гэнэндэггүй. Үерхсэн байгаа. 2 3 удаа гээд охины зурагт аккаунт хийж чад Баяраатай үерхсэн. Тэгээ 3 X-ээс 3 л сар гэж. Яа. Тэр яг өөрөө яас нэг тэгж тоглоомч ийсэн. Яа. Аа би тэгж нэг тоглолт гэсэн. Яа. Нэг аймар од хүний зургийг ингээд Facebook би биш л дээ найзтайгаа. Өөр нэрийн оргил гэх оргил гэх нэр бичсэн за юу. Тэгснээ шал өөр хүний зураг тавьчихангуутаа охидуудаа чадalт. Юу чи нэж байна. Юу чи Аа тэгж хэлсэн. Юу гэж хэлсэн найз болохоор ингээд хэлсэн. Ингээ чи гэснэ. Охин жаргал ингээ очиж байгаа байхгүй. Энд дарахгүй хооронд гарч байгаа байхгүй. Дарахгүй. Яа. Гэтэл би нэг 9 ангид бас нэг хөөрхөн Facebook одсон байхгүй юу ингээд. Зураг ингээд Facebook дээр зураг постлоо шүү дээ профайлаас 500 лайк майк. Лайк майк. Лайк ч хак гэдэг байсан шүү дээ. Хүнтэй юм уу? Ингээ нэг найрамдал явсан байхгүй юу би. Тэгсэн чинь ингээд тэр найрамдлын бүх хүүхдүүд ингээд намайг дагаад. Дүүхтэй бүгдээр ингээд бүгдээр ингээд зурган дээр лайк дардаг за юу. Дөнгөтэй нэг удаа ингээд над руу бүр 2 3 яг миний зурагтай аккаунт над руу request яваа. Би бүр гайхаад. Яах ч жинхэнэ нөгөө яг тэр үед чинь нэг рэп юм би үздэг. Миний зургийг профайл дээр тавьж охин найрдаг гэсэн баг тэр болж. Бичээ шууд чи хэн бэ гэсээс мөнгө саран байсан. Чи гэж. Рэп тийм бэ. Тэр тэр гой гой юм байна. Нөгөө юу шин санаанд орсон. Дэв Chappelle нэг нөгөө Tonight Show-д орж байхад ирсэн санаанд орсон. Нөгөө Twitter нээх гээд Dave Chappelle гэсэн чинь ингээд Dave Chappelle өөрөө нээж байгаа байхгүй Twitter хөөж нээсэн чинь та ингээд celebrity хүний нэрээр ингэж Twitter нээж болохгүй гэшээсэн. Тэр гайхаа ингээд орсон Dave Chappelle гэдэг бүр аймар олон дагагчтай тийм Twitter байсан. Гайхаа ор юу утсан мэн харсан. Katt Williams гэдэг Исраил аймар бичээсэн гинэ. Тэгэл тэнгүүтээ Katt Williams зөрүүлэнгүүтээ өөрийнхөө ингээд Twitter бас юм бичсэн гэдэг байхгүй Dave Chappelle мал аль мал гэл тэгсэн чинь тэр нь яг жинхэнэ Dave Chappelle-ийг өвтгөө би ихтэй тийм хэлээгүй мэлээгүй л тэгж чинь. Тэгээ нэг comedy show дээр очсон чинь Katt Williams явж байгаа юм. Тэгээ очиод учраа олохгүй. Katt ярих юм чи юу гэл тэгсэн чинь надад Twitter аккаунт байдгүй байхгүй гэсэн чинь. Тэгээ надад ч байхгүй шүү. Юу вэ надад ч байхгүй. Зөв хоёр fake account харна өдөрт хүмүүс ингээ. Тухай ихтэй гоё юм байна нөө. Та мэдгүй би бол та нарын энэ бозортой байлаа санагдсан. Би зүгээр л инээдтэй аймар тийм сонь сонь бичлэгнүүд үзээ. Чи эрүүл хүн байсан мөн үү? Удлаа инээснээр хаахаа дараал чи анх хаахаа ч лайк тарна. Тэгээ доор нь ингээд сонь нэг хаахаа гэсэн нэг тийм стикер зүйлтэй юм шээ. Тэгээд одоо нэг одоо монголчуудын тэр хуучин Facebook 12 13 оны постод нарах юм бол ална. Дөнгөж тэр нөгөө reaction гарч ирсэн шүү дээ лоо. Тэгээ байцсан чинь нөгөө лайк авах шинэ юу гарч ирээд. Нэг чинь 6 юм киноны дүр оруулсан аль нь вэ дараа. Аа тийм лээ. Тийм. Тэгсэн чинь 10 тийм юм хүрсэн. Тэгээ тэнд тэр чинь бас нөгөө нэг ноён айзан чинь аваад байсан шүү дээ Facebook Facebook гэж. Айзан Айзан аймар хөөрхөн стрим хийдэг байсан шүү дээ. А тэр үедээ аймар турцал шок. Одоо ихтэй гоё болсон л дээ. Тэр үчи Gremix тэр бүр бацаан байсан. Би бүр Gremix-ийг шүтдэг байсан шүү дээ. Адилхан. Gremix-тэй яг хамт том болсон тэр үед л ингээ нэг тийм сонио уцтай юм цагаан чихвчээр ингээд толгойд айгүй өөр нэг тийм хүүхдээ хараал мараал хийхгүй юм шүү дээ гоё. Тэгээ Закуз байсан, улаан геймер байсан. Тий. Би Gremix Закуз хоёрыг Улаан байсан юм уу? Улаан чинь хойш улаан нэлээд хойшоо. Үгүй улаан байсан. Тэнгүүтээ PewDiePie чинь яг Gremix аймар яа. Тэгээ тэрүүгээр дэмж PewDiePie ойлгохгүй үзэл гоё бичлэг хийдэг ах вэ те. Тэгээд хосоо чинь MBC MNBC ч билүү. MBTC. MBTC ч билүү. Тэгээ хосоо ах юу байсан. Тэгээ сүүлд нэ Момбер гэж байгаа ахиад нас ашиг. Момбер энэ бол мэдэхгүй. Тэгээд би шууд нэг тийм gaming видео үзэхээ болио шатсан байхгүй. Тэгээ Тэр чи яг 8 дугаар анги болоод би чинь One Ok Rock сонсоод нөгөө Channel 11 гэ тэгээд уцаа болцсон юм а би чи яагаад чи шууд нөгөө зураг мурт үздэг болсон байхгүй. Тэгээ ком дээр аним үзэж байгаа л тэгээ боловч зурагтаар юу үзсэн шүү дээ. Кино үзэж байгаа л за тэгээд киноноос үед ч юм уу UFC үзэл сагс үзэл тэгэл байж байгаа тэр чинь аягүй уншдаг ч байсан үе ном ч уншдаг байж. Тэгэл уншаал кино үзэл, сагсаа үзэл, хөлбөмбөг үзэл, UFC үзэл тэгэл гараал тоглол. Тэгээ 9 дугаар ангидаа орсон шууд а жишээ хэд бисэн юм шүү дээ. Яг нөгөө лод 1-6 тоглолт байсан. Тэгж тоглож байсан аа Чарактерын тренер тоглолт байсан. Тэгснээ 9 дугаар ангид орсон чинь хипхоп сонсож эхлээл. Тэгээ үздэг бичлэгнүүд нь шал өөр болоо. Ингэж явж байсан аа 10 дугаар ангид орсон чинь Анар гараад ирсэн. Анар гэж ямар? Анар тийм. Аа тийм дээ. Анар гарч ирээ Анарыг бүтэн спамдал. Тэгэл хоошо гадны ютуберүүд үздэг бол оюутан болоо шаасан ч би яг гарч ирсэн. Яг. О пи оя. Би оя. Тэр өөр юм. Сүүлд нэг гарч ирсэн нэг Рособет гэдэг нэг охин байдаг гэсэн шүү дээ. Ямар охин? Чи мэдсэн шүү дээ. Ямар охин? Ямар? Рособет. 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 Нөө аймар царайлаг үү? Японд байдаг үү? Тийм аймар царайлаг. Тэгээд 20 нас хүрч нэг пиво ууж байгаа бичлэг гараад байдаг. The fuck bitch. Би одоо ганц тусцсан. Чи баяраад энэ аймар гоё заяа чи энийг үднэ. Хоёр их нөхрөө хат тэр чинь. Тэгээ хоёр их. Yes. Тэр би тэрийг аймар үздэг. Аймар гоё эдит хийдэг. Розабет юм уу? Тэрний Одоо устсан. Тэрний одоо устсан. Одоо тэрний бичлэг эдит аймар гоё байсан заяа. Би яг тэрний бичлэгийн эдитийг хулгайлаа гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь алга болсон заяа. Тийм. Одоо Red Bull мэр ч одоо болоод байгаа шүү дээ. Тухайн үед чинь тэр юу охины чи үзсэн мэт яа. Мэдэхгүй Розабет чи аймар линз минзтэй хүмүүс мөн үү? Линз минзтэй тэгснэ ингээ нэг аа муурны ийм чихэвч шиг юм ягаан чихэвч зүүж ингээ аймар юм гэдэг. Гүд охин байсан ба. Байж. Миний ахны хайр. Санах гэж аймар хөөрхөн охин байсан те. Аймар. Айгүй пластик царайтай. Тэгэхээр пластик гэдэг нь тийм оригинал хаад. Яг жажин баймар. Байхгүй л би бүр зөндөө байсан. Зөндөө байсан баха гэж. Японд гэдэг байхгүй. Тэнгүүтээ 20 нас хүрчээд ингээ архи ууж болдгоо. тэгэнгүүт энэ алкогол биш. Алкогол дондоо мундаа гэх. Аймар царай тийм л юм биш. Гэл тэгэж мэн. Нэг тийм сонин хамартай. Тэгшээ явснаа энэ хүндээ жоохон бондгор. Цанцаа гэхдээ санахгүй юм шиг. Тэгээ за. Боллоо. За welcome back. гэж Сая юу ярьж байлаа гэж. Яг хамгийн сүүлд. Та хоёрын Facebook-ийн балан амьдрал. Тэгсэн чинь би нэрээ би киноны юуг нь баздаг шүү дээ. Хөтлийнхаа. Юу зөө манайх Эрдэнэ TV гэдэг өөрсдийн гэсэн сувагтай зөө сумынхаа. За. Тэнгүүд ингээл тэр ингээд кабел юу гэдэг зөө. Кабел тэр нэр тэгээ нэрцэн кабелийнхаа тэр ингээд нэг ханы шкаф байдаг байхгүй юу? Ханы шкаф нисэхгүй бүгд диск кино зөө. Дискээр бүгд ингээд хөрөөстэй. Нэг эхний за нэг 10 хэдэн ийм багана байгаа зөө. Багана мөр байгаа зөө. За багана мөр юм байна, мөр юм байна. 10 мөр дунд Эгнээ. Эгнээ нэг эгнээдээ ингээл 100 хэдэн кино зөө. Тэгэл ийм олон кино дундаас ингээд санаа санаж байгаа нэгийг сонгоол тэгэл тавьчихдаг зөө. Сони хүмүүс аймар кино тэр прокатлж үздэг гэсэн. Прокат тийм байсан шүү дээ. CD MD чинь аймар хулгайч бүр мянга мянга гэдэг хэлсэн. Мянга гээд маа худалдаа авчдаг гэсэн байхгүй юу? Нэг юм аймар өндөр юм хайрцаг нэг тийм сонио хар ийм гоё хайрцагтай шүү дээ CD дээр. Одоо нэг ууттай л болсон л дээ. Нэг тийм хар хайрцагтай гадна ингээд нэг хавтсан дотор ингээд зураг мургийг хийсэн. Дараалалтай кинонууд нь. Тэгээд маах ч аймар DVD-тэй. Тэгэл хулгайгаар тэр нөгөө Тэнгис өргөө соёмын дэлгэцнэ. 2 дугаар сарын 22-наас ингээд би тэр нэг сард үзсэн шээ. Монголд байгаа. Одоо нөгөө WOW кино мино юу юм бол Одоо л шат байсан. Тэр Монгол бокс чинь хулгай хийдэг гэсэн тийм. Монгол бокс болон оюуны өмчийн эрхийн хооронд аймар зодолдоо хийжсэн зэ. Монгол бокс гэдэг тэгэхээр Монгол бокс сегмент мэмнээсэн чинь тэр нь блоклж байгаа юм зэ. Зохиогч хэрэг. Монгол бокс нэг гэж нэг гэж байгаа. Тэр нь 30 ил хүртэл явсан шүү дээ. Чаддсан бол би чаагаар юм агаар гэдэг. Тийм. Тэгээ Монгол боксыг бол мэднэ. Тэгээ сүүлд тэр Монгол бокс юу юу боллоо. Тэгэл одоо байхгүй болсон байна гэж. Тухайд гавал гэдэг нэг гоё тоглоомын сайт байдаг ус. Тоглоом ганц татдаг ганц л газартай. Гавал цэг нет гэх. Өө та нар татдаг гэсэн. Би шууд Шандад нөө 60 элгээ газар шүү дээ. Тэнд компьютерийн тоглоом зардаг дэлгүүртэй. Тэр очоод суулгаа. Процессор тэрээ очоо шээ. Манайх нөгөө нэг хамгийн их 8 гигабайт интернет бүр мегабайт биш гигабайт зөө. Тийм хурдтай. Нөгөөдөхөр ингээд нэг тоглоом татах гэж тэгэл бараг 4 5 өдөр болчих. Тэг яг нэг зэ. Одоо нэг Google-ээс юм хайштай. Зураг нь ингээд дээрээсээ нэг нэг пикселээр ингээд юугаар ингээд дээрээс нь орж. Тэр Тэр чинь ингээд тэр хүлээгэл нэг рүүгээ ингээд. Гадаадаас ингээд манай эгч нар чинь гадаад идэг. Дүнхдэг яг комоор ингээд явуулсан зураг. Яхавгийн мессенжер. Нөгөөх нь ингээд зургийг нээгээд л өглөө нь зургийг нээгээд орхиход оройн нэг дэлгэгдэж дуусна. Би бол ёстой жаргалтай шаадаг байсан. Энэ маах чи модемтэй моби нэг тийм. Тэгэнгүүтээ юутай тоглоом моглоом кино миногоо шууд очингуутаа суулгалчдаг. Хаад баяжуулаа л гэсэн. Яхавгийн мессенжер айгууллаа гэсэн шүү дээ. Дотоо ормоор чи офлайн байсан шүү манай тэр татдаг. Тийм бид би офлайн явах үед нь тоглодог. Vice City, тэгээ San Andreas, Doom яг тэр нэг уушны ком дээр бүх тоглоом. Йоо тэр San Andreas бол зүгээр нөгөө юу илээ? Нөгөө цус мөтөг код чи. Хэсэ яа. Тэр хийсэ хийсэ гэсэн. Гасуултад бүр нэг Узуу YN юу ч л нэг бооны код, 3 бооны код хийж. Л шигээ. 6 цагтаа хөрвж үзсэн үү? Аа? 6 цагтаа. Тэр зөндөө Зөндөө юу. Зүгээр нэг цэргийн баазар орохоор л хүртэл. Тийм. Миний хороо бүр амар урт мөчтэй хийсэ яа. 6 болох гал би бүр хамаг юм хийж. Би хардтай тоглож дандаа Vice тоглож. Тэр чинь тэр баг нэг 6 болдгоо шүү дээ. Харин тэрс болдог. Тэр чинь нөгөө бааз руу орох юм шууд. Бааз руу орох юм ба шууд болд. 6 болох гал баах Тэр зүгээр 6 хоттой болдог код хийчихдэг. Алддаг байсан юм читаа. Читаа яаж аваад Тэгээ байжсэн гэнэт нөгөө машинтай явж байгаа санагдгүй ви дээр дараа шаасан чи өө машин хөдлөл. Тийм. Болоо шээ. Нэг тэрнээс хойш би тэгэл бүтэн уу тэр чита дотор хэдэн хүн болсон. Аа жисэн. Машин даг хөдлөж байгаа дээ. Биш сүултээ 9 дугаар анги чита та ком дээр суулаа. Аа ком чи яаж яах яг нөгөө том өрөөндөө бууланд байдаг. Яг цонх нээж. Нөгөө стрипер рүү оронгуут маа ороод нэг Бүүж идэлээ те. Би аяг бүжиг шаасан чинь нөгөө левч тайлан шээ. Өө ингэж болт юм уу? Хөшгөө ингэж ороос нэг тусдаа бүхэх шиг болоо түүнээс. Тэгэл амар тэр чинь дээр нөгөө стриперийнх нөгөө филинг нь гарч ирдэг. Филингийн дүр ч юм шиг гэрлэг аваа ирчдэг. Үу тэр нэг хэд стрипер дүрж агаас. Өө чи чинь алсан шүү дээ. Нэг тоглоом. Тоглоом дээр амар. Тэгээ сүүлд чинь монголчтай мэттэйгээ монголоор цагдаа магдаа гэдэг. Монгол контент гэж байдаг шин. Аль залуусаа урагшаа террористүүд яллаа. Гарнаачдлээ. Plants Zombies бас монгол байсан шүү дээ. Тийм. Лаацхаа гэнэ let's go гэдэг нь лаацхаа гэж нэртэй заяа. Тийм. Би өөр лаацхаа гэж юу гэсэн юм болоо гэх. Лаац юм болоо гэж боддог гэсэн шүү дээ. Тийм сонин садан. Тэр үеийн гэхдээ энэ Монгол developer бас амар байсан. Монгол. Тийм сонин сонин developer гэх юм модер гэх юм те. Модер гэх юм. Модер. Тэгэл гавал цэг нэтээс л хамгийн мэддэг. Тэгэл 20 цэг 20 цэг ORG рүү орж болдог. Орох юм бол уйлна. Айн. Яагаад? 20 сонин сүнсэн мүстэй гэж хийсэн. Би бас тийш оржсан санаж байна. Гэтэ ордог л та санахгүй. Би тэр Call of Duty энэ тэр л амар тоглолт. Call of Duty бүр амар ойлгохгүй зөө. Ойлгохгүй. Ойлгоно. Буудалцаад байдаг. Ойлгох зөө. За яац энэ дайсны тал энэ надаас урвсан нөгөө Макаровыг яриад байна шүү дээ. Энэ Макаров наа буудаж алсан. Би энийг заавал ална. Халзан нөхрөө төгсөн шүү дээ. Би хүн тэрийг дөрөв дээр нэг халаад дуусгасан байхгүй юу? Тэр чинь тав дээр амьд гараалаа. Тэр чинь уус нь алдсан манд нэг гарын таслаад дуусдаг. Тэгээд тэр mission чинь failed болон танай ахмадаа өөр хүмүүстэй ингэж зогсож Чернобыль ч шүү дээ. Тэгэл тэр чинь амар тэнэг юу? Тэр нөгөө Ghost-тай амар хайртайсан амар cool шүү дээ ийм гоё баг магтай. Тэгээ нөгөө Shepard Mobile-тай гарч ингээ буудаад. Тэгсэн би нөгөө нь ингээ ясны нүрвчж байгаа юм уу яа ялч байгаа ойлаа. Тоглоом чинь бас CD-гээр өгдөг гэсэн зэ. Юу? Call of Duty юу гэж орчуулсан байсан бэ? Санаж байна уу? Юуны дуудлага лээ? Хувь заяаны дуудлага модлого. Тэр нь би бол зүгээр шууд Тэгээ хувь заяаны дуудлага. Миний санаж байгаа болохоор эх орны дуудлага гэдээ нэрлэсэн тийм л нэртэй байсан. Амар. Би л зүгээр шууд гадаад сайтаас ороод татчихдаг гэсэн шүү. Тэр чинь амар хэцүү юм уу? Double CD-с болохоор амар л яа. Нэг CD-г хийгээд аваад буцаа хийнгүүт дахиад эхнээсээ уншиж шаач. Бүтэн өдөржингөө болж тэгсэн чинь зүгээр нэг CD-г хийж дууссан одоо finish дарангуутаа аваад хоёр дахь хийх байсан юм билээ. Тэрийг мэдэхгүй би бас яг уншаад дууссан гарангуут буцаа нүд. Аа. Оо та нар диск форматлчихсан гэж. Дискээ компьютер форматлж ирсэн үү? Өө зөндөө шүү. Диск, флаш, memory. Сан мэдэхгүй болоо. Нөө би нөө юу хаанаас гарч ирсэн мэдэхгүй баахан флаш мэт гэрт байгаад идэв. Тэр нисэн болсон юм шиг. Найз нь тоглоом GTA 5-ыг ингээд суулгацсан хүрээ дээр тоглоом болоо гэх. Тэнгүүд GTA 5-ын авангуудаа за би компьютер суулгах гэснээ ингээд copy та paste ингээд гэртээ авчихсан чинь тоглож орж болдог. Яасан чинь shortcut нь хулцсан. Тийм нэг тийм гэж нэг Desktop дээр ирсэн шүү. Харин тийм. Хаш файл. Тэгээ хуучин тоглоом гэхдээ гоё байсан юм. Snail mail тийм. Нэг Princess of Persia Persia Prince of Persia тэр гоё шат гэсэн шүү. Тэр амар гоё шат гэсэн. Амар паркур тэр. Хам хам дэвэргүү. Assassin's Creed бас аймар байсан. Assassin's миний мэддэг юу чинь нэг вектор гэдэг нэг тийм байдаг шүү дээ. Гүйгээд байдаг. Осон дээр тоглодог. Осон дээр тоглодог. Vector Temple Run. Тэгсэн нөгөө Shadow Fighter юу Та нар тэр нөгөө Shadow Fighter би л нөгөө ninja нар цогцолдог. Shadow Ninja. А Shadow Fight 2. Тэрэн дээр чинь хоёр моёр илүү. Тий. Та нар тэр upgrade хийх мэддэг гэсэн үг шээ. А мэддэг байсан. Тэгээ. Би upgrade хийхгүй ганцаа зөхиод өгч чинь зэ. Ганц тий. Би чи upgrade юу хийгээд ганц зөхиод өгөхгүй юу? Sorry, би их үнэхээр яг тийм утасны тоглоомуудыг яг үнэн шударгаар ялж ирсэн тохиолдол байх зэ утасны тоглоом. Дандаа Дандаа модтой шээ. Бүх мөнгө. Тэр гэхдээ юу Shadow Fight-ыг мод бол үнэхээр хэцүү тоглоом. Үнэхээр ер нь яг бүр чардай тийм аа. Shadow Fighter. Гэхдээ хамгийн би нэг нүх зохиолохгүй хожихын тулд гэж бодож байгаад л гэж Гэхдээ би гэхдээ хамгийн амар God of War-ыг би ярин жинхэнэ нөгөө юу юм уу зэвсэг мэвсэг авахгүй үрдээ дуусгаж ирсэн. God of War гэж нөгөө нэг юутай Kratos Maратос Би тэрэн дээр би тэрийг тоож үзье гэж бодсон. Зевстэй тулдаг тэр модон дээр би бүр тэр чи бүр ингээ аймар олон юм хөгжил хийж иж ингээд ялах хэрэгтэй юм билээ зөө. Тэрийг мэдэхгүй би би зүгээр нөгөө хуурхай сэлэмтэйгээ шаасаар дуусчихсан. Өдөржингөө шаагаад үхээ л бүр ингээ шаана. Тийм бала Dark Souls-ыг нэгдүгээр курст ороод тоглох гээд. Dark Souls тоглож байсан. Яа би тийм тоглоом 1 2 тогломоор нэг. 1 2 3 татцсан. Манай өрөөний залуу тоглоод гэсэн байхгүй. Ман шаналтай гэл. Миний нүднээр тоглодог. Ман шаналтай чи чадах юм уу аймар хэцүү хэцүү. Аа би ёстой баргийн тоглоом. Яах. Томрол ороо шаасны хуурхай сэлэмтэй шууд эхний босс нь гараад иртээ. Барт 20 хэдэн раунд юм. Тэгээл нэг ингээл тойж мал цутаал яах вэ гэж цаана онгорхой хаалга шийдэж. Энэ яад юм л ороо шаас чи угаас тоглоом зохиол нь тэгж тэр хаалгаар нь цовтож ороод тэр дээшээ орж жоохон жижиг модод мобуудаа алчээсэн ингээ сэлмэн том болгоод босс алгасан. Тэгээ нөгөө зөвүүн бисаа надад хэлэхгүй зүгээр надад хамталсан байхгүй босс өглөө. Би ч нөгөө Тэгээ би яг Dark Souls аймар лээ нөгөө checkpoint нь нөгөө bonfire дээр очсон шүү дээ. Тэрэн лүгөө очихгүй л шууд бүр яаж нөгөө checkpoint-ууд нь аймар хол. Тэг 30 мөл тэгэл дуусаа. Тэгээ би тэрнээс нь болоод за би энэ тоглоом шүү дээ бүтэн жил тоглоом болио тий гэжсэн. Яг тийм тоглоом юм чинь бас нөгөө нэг сайн компьютерээс тоглодог. Тэрнээс тийм дандаа Pentium дээр газ гүйж байгаа нэгний цагаан Warcraft үзээ. Эсвэл Хаваагийн комд би тоглоом тоглоом санагдвал. Warcraft 3 татаад тоглож байгаа нөөдгөөсөө уйдаад яах вэ? 1-6 татаад уйдаад Call of Duty татаад хараас нь Одко байж мань Field татах гэсэн харж шүү дээ. Харчтай. Та Sega хэр тоглодог гэсэн. Оо Sega аим шиг. Sega аймар тоглодог байсан шүү дээ. Mortal Kombat 3 мөр. Тэр нэг лалрын хин нөгөө Noob Saibot аа. Ер нь юм ба нэг skill мөнхийн спам чинь тэр нөгөө нэг үүл явуулдаг. Тэгэхээр нөгөөд нь шууд silence болоод тэгэл зодол зодол шүү дээ. Sega өөр чинь Sega-гийн зөндөө тоглоом байдаг. Тэр нөгөө DVD-н дээр чинь нөгөө CD юм 300 game билүү. Аа. Тэрийг аим шиг байсан. Contra эдрэг гэдэг шүү дээ. А Contra би бүр тэр дуусгачихсан. Дууссан юм уу гэж. Хамгийн сүүлд нэг нүдтэй босс орж ирсэн. Хамгийн дуртай нэг тийм цацардагсан. Юу ч мэдэхгүй байхдаа л тоглосон би. Contra тэгсэн нэг тийм машинаар хүн зөөр мэдэхгүй аим. Аймар олон тоглоом. Тоглож өсөж байна. Өстө тоглож наадчихлаа гэсэн юм тийм. PC дээр 100 төгрөг болоод PC дээр гэсэн. 10 минутаа. PC хамгийн анх цаг нь 300 гэдэг ч. Өстө 500 болсон. Тэр чинь аймар сонирхол гэдэг. 10 минутанд 100 төгрөг цаг нь 500. 40 минутанд 400, 50 минут ч байхгүй. Арга алдсан байхгүй тий. Тэг заавал цагаар л авах юм тий. Сүүлдээ 600 болол аа ямар үнэтэй гэсэн 800 болол 1000 болол. Аа юу вэ 1200 одоо тэгсэн 5 онк болсон чи. 5 онк дээр заах шаа. Тэр тэрцэн өөр. За. Тэр нэг Y9 гэдэг шүү дээ. Аа тэрэн тэрийг бол зүгээр нэг хашаад ирсэн. Гэтэ яг бацаан байхад одоо эпизод 5 минут гэх юм бол нэр ангаах бах тий. Бацаан байхад нэг 20 к-тай гарангуут бараг нэг 7 хоног амьдардаг гэсэн PC дээр гоймон авч тэл түмний ундаа. Юмнууд ихтэй аймар өссөн зэ гэхдээ бодоод байгаа. Хуучин чи юм өссөн үн өслөө өслөө 50 100 төгрөг юм гэсэн зэ штэ. Одоо чи зүгээр 1000 2000 1000 гэж шаа. 20 мянгатай гарангуутаа л хиам, чандаг гоймон, түмний кола, кола чинь 5000 багтана дөө. Тэгээ тэгж авчингуутал тэгэл PC тэл найзуудаа даагаал маа найз 20 мянган төгрөг гаргаад ирсэн чи ийм мөнгө байд юм уу? Тэр чинь 7 8 л явал хамт PC оруулалт тэгвэл ундаа мундаа авал аймар гоё л явдаг гэсэн юм. Тэгээ одоо нэг 100 мянга юм шиг юм тий. 100 шаа хүрэхгүй ч юм. Одоо нэг 100 ах та. Тэр нь нэг 100 150 хэцүү болох тий. Би дээр нэг юу хийсэн. Тэр нэг гэрт ингээд аймар зочд ирлээ гэж ээж надад нэг ундаа аваад явуулж байгаа. 20 мянга төгрөг. Ундаан 4700 л гэж байгаа за юу. Аймар том 2 литрийн брута мрута за юу. Тэрийг авчаал орсон чинь ээж надаас хайрлайхан орсон. Би гяндарцсан. А тэгж яндарахгүй тий. Би яадаг гэсэн чи тэгээд би багахдаа бүр аймар бартавхай за юу. Дэлгүүрт орсноо юм авснаа мөнгө өгөхгүй гарч явчих. Тэгсэн тэр үед нөгөө дэлгүүр чи камер гөө. Тийм тийм. Би тэгээд дандаа яндардаг гэсэн. Би нэг бацаан багт курс төгссөн 20 гараад ирч. Мянган жил одоо юу лээ яалаа. Аа хүүхд хүүхдийн бай бүх өвөл зөө. Тэгээд бодсон яг 7 хоногийн өмнө нэг колонд яваад иргээд байхгүй нэг босооч мөнгө өгөө. Аав ч би гэж мартсан ёндоороо. Үу дараа 7 хоног гэртээ хариагүй шээ. Битүү өсөж хийж. Гэтэ тэрний ярианд жоохон хэвслээ зэ. 15 15 минут болсон шүү дээ. PC-д гээд 600 төгрөг орлоо. Ороод тэнгүүдээ нэг цаг авангуудаа тэр компьютер нь нөгөө нэг PC-ний ах нь нэг код хийгээд ирсэн. Тэнгүүд маус нь ингээд баруун тийш явангууд зүүн тийш хийж ингээд тоглолцдогоо. Тоо чадахгүй ингээ өөлөө гараадсэн чинь мөнгө нь алгалцсан. Тэр PC-ний нөхдүүд намайг шоглоо хийсэн. Йоо. Одоо бодохоор тар мөрт. Тэр PC-нд иддэг уудаг байсан юм модох түр эрүүл усшаас түмний ундаа авсан роллт авсан тухай шиг. Дотн сэлбэл уснаа шиг гэдэг шин. Түмний ундаа нь бинго гэж. Тэгсэн аймар тэр роллт нь дотн сэтгэлийн юм амттай байгаа юм чинь ноншийн минь чандахгүй бүр гоё яваад гэсэн хоёр хэдэн зуун аваад идэж шигсэн аймар хатуу. Тийм. Алюминий шүүсэт гэсэн чинь нэг 650 гэдэг. 3 тал илүү. А тэр чинь бүр нэлээ гоё юм. Нэг литр 250 нэг 850 гээл нэг алюминий шүүсэт гэсэн. Гоё мой чи нэг юм сонь бүрхи одоо нэг фюстэ шиг савлаа болоод байсан. Тийм дээ. Юу? Гоё цаг үе гэдэг. Зарим хэд гэсэн тортой зарим. Одоо чи 350 250. Тэрнээс өмнө байгаагүй юу? Манайс 150 гэдэгсэн 200 гэдэг гэсэн юм санаж. Морозко тэгсэн Мики гээд хоёр байсан тий. Мики одоо санахгүй зэ. Морозко байсан санаж зэ. Морозко. 150-аар авчдаг 320-ыг авангуудаа ингээд шууд дээд нь авангуудаа ингээд долоос нь яг дэлгүүрийн хаалга дэлгүүрийн хаалган дээр тэр чинь ингээд стикер шиг дүүрчдэг байсан. Зөндөө хүмүүс нь авч чаддаггүй юм л шүү дээ. Яаж авах? Тэр аймар хөөрхөн соёл байсан. Долоогоол маш. Jerry гэдэг хөөрхөн юу гэсэн 100 төгрөг гэдэг. Сироп бус хоёр зэ яг үндэ. Зөөр. А тэр Jerry хоёр гэдэг юм уу те? Тэгээд бугсаал хоёр. Баяс тэр чинь мөсгдөг байсан шиг ингээд нэг удаагийн аяг нэг тийм арц марц хийдэг уут байдаг шүү дээ. Тэр нь тэр зүгээр шүү карантины усан дотор сироп холингуудаа ингээд хийгээ хөлдөг шүү ажилласан. Оо тухайн чинь ус 500 гэдэг гэсэн байхгүй юу? Литр 500 500 хаа. Тэгэл сироп 200 гэдэг 700-аар нэг удаа болчихдог гэсэн шүү дээ. Тэгээ арай үнэтэй 300-ийн тийм тараг хэвчээ. Тараг Хөдөөсөн тараг те. Тэр сироп та нар хэр их дангаар нь иддэг байсан бэ? Трикс гэдэг тийм. Тэгсэн тэр чинь аймар хөөрхөн зарим шүү дээ. Нэг удаагийн нөгөө одоо манай үлээдэг аяа байгаа шүү дээ зол. Тэр ш тараг нөгөө сироптой хойлч юм тэр нэг зарим нэг зоогтой хөлдөж. Тэнгүүт ингээд жоохон бадж байгаа ингээд гараад ингээд зарим шүүлж. Тийм тэгж их аюул хийдэг байсан. Манай тэгээс манай эмээ дэлгүүртээс. Тийм. Манай эмээ бас тэг дэлгүүртээс тийм. Яг тэрийн гар ингээд тараг ингээд 2000-аар ингээд литр авчдаг. Тэр нь тэгэл нэг юуг нь 100 200 зараал 30 40 юм болж байгаа. Аймар нэм бас. Гоё чээ. Гэтэ ингээд бага хат ингээд бага ингээд байхад ингээд 200 төгрөгөөр яг ингээд цанин цагаар хоол нурчдаг гэсэн мэл шүү дээ. 150 50 гөөх яван заа. Тэгснээ 50 төгрөгөөр болохоор нөгөө нэг юм нөгөө түн хэлж чиний хэлээдсэн аягаар юу авна. Юу лээ? Тэгэл яриадсан чинь. Сироп. Сироп тийм сироп аваад тэгээд шүү дээ. Тийм. Минийхээр бол 700 заа. Соло гэдэг нэг юу байдаг гэсэн. Аа тэр аймар гоё тийм. 350 заяа. Жижиг 500-ийн ус 350. Гэл 700 зэрэг. Тэгснээ өдрийн хоолсдог. DD гэдэг нэг юм чихэр байдаг гэсэн. Skittles шиг. Аа тийм. DD гэж чихэр. Тэгсэн хоо 500 төгрөгийн нэг орос печень байдаг гэсэн. Печенье төрсэн аймар юм шоколадтай. Дөрвөн шоколад. Счастливый день үү? Дэн шүү. Дэнээс өөр. Дэн чинь шоколад нь жоохон бутч бүр яг юм бүр яг шоколад. Тэгээ аймар мэдэхгүй өдөрт нь юм юу байсан? Би ингэж жижигхэн инфляцийн аймар мэдэрсэн үе кисэл байхгүй юу? Кисэл 500 гэдэгсэн заяа. Тийм. Тэгсэн чинь баг жилийн дараах нь шууд 3000 болтон заяа. Аймар бүр. Хамгийн аймар гэсэл чи ингээ буцалгаад цэлцэгнүүр болгож уут юм би. Тийм байлээ. Би бүр анхаарал шиг. Би бас нэлээд сүүлд мэддэг манай гэрт нэг ч баг. Ээж юм дээш. Бөөнөр кисэл ингэж иддэг байсан. Нэгцэн шаач. Манай ээж бас дуртай юм байсан. Аа Би нэг хөдөө орнот юм. Хотынхоо ойлголоо. Кисэл. Тэр Мортал хэрэгтэй тоглолт хийсэн. Мортал карч. Орцны хөлтөөс шүү дээ. Тэр чинь бөглөө шаадаг байсан. Тэг бөглөө шаадаг. Бөглөө дээр элсэн дээр бөглөөр тоглодог байсан. Тийм, ислаа шаад. Тэг одоо бодсон зүгээр ингэж бодсон юм бэ. Мортал авах мөнгөгүй би стандарт ингээ бөглөө харж байгаа тоос хорнууд шиг Мортал шиг болоо. Шинэ тоглоом. Юу байдаг байсан? Тэр чинь ингээ сэнгүүр чинь 500, Tiger 1000 тэгсэн ямар ч танихгүй тийм хужаа мужаа пивний юм юу байх юм бол тэр чинь бүр 20 мянга болоо шаашсан. Тэр бөглөөнөөс олж биш нөгөө бэрхэд байдаг гэсэн байхгүй. Шандад ерөөсө бөглөөнөөс олж байхгүй. Яг бэрхэд очисон чинь ингээд нэг залуу 50 мянган ятгах зүйлсэн. Тор тор шир шир шир. Тэгэл тэрийн нөгөө хөрш нь хаанууд юм бэ нөгөөдөх нь шаацсан. Тэгсэн чинь чамаас өөр миний бөглөөг хаанууд юм мэддэг хүн байхгүй 50 мянган ядагт юм аваад ир гэсэн хооронд зодолдоо. Тэгээ яасан чинь нөгөө тэр хөрш маа найз манай ингээ бүгдэнд нь авах уу гэсэн мянга мянгаар нь тараа. Манай далидын гамблтаа алдсан байгаа ш нөгөө тэр. Тэгээ нөгөө алдсан хүмүүсээр очиж гуйгаа шүү өгч өгөхгүй ингээ манай заг өгөх гэ. Тэгээ 40 хэдэн болгоо буцаа өгчихсэн. Юу аймар сайн манай нөгөө дундааны таглаад шүү дээ. Тэрэн дээр элсэн дээр тоглохдоо ингээд тэрэн дотор ингээд элс хийгээл уралдуулдаг тоглодог. Тэгснээ бас уралдуулдаг юм нөгөө архины шилэн дотор нэг жижигхэн шарик байдаг шүү дээ. Яг үзүүртнүүдийг тэр ингээд архины шил болонгоо тэр ингээд хагалж байгаад тэр дотроос нь ингээд тэр шарийг авч байгаа тэрийг бас уралдуулдаг гэсэн тэр. Тэгээд тэр мэрээс тоглодог. Дээр нэг мортал олж бас хүүхд тож идэнгуудаа өөлөө. Би тэр хөршийн писта нэг бацаан Батокогийн бацаан байсан. Тэрнээс хойш аавд аймар зодолдсон. За. Карт тоглож байгаа бол би бүр шулдаг байхгүй. Би бүр нэг карта ингээ хоёр харьцах карта шулж байгаа. Ганц шиг карта. Уйлаа шат. Тэгээ уйлаа карта аваад зугтаасан зүгээр. Би ингээ орохгүй шээс өө гэсэн нараа. Орж чадахгүй. Тэгээ яаж ч нэг гарч ирэхээр бас амжаагаал шандал зодож байгаа буцаа гэрлээ явж байгаа. Тэгээ яаж зодуулсан шандал нүрч ээжгээ дагуулж орж ирв. Ээж нь бөө уйлаа мий гээл аа оо өстой sorry мори бол гаргал наа зодоо шүү. Би аймар гондол өө миний зүг байсан шүү. Гэсэн аав ээж анхнаас юм арчаагүй хүмүүс битээ дагуулж зөө чөнөөл өгсөн зодоо шүү. Би өөр ингээ уйлгаа гондоод шүү. Угаас тухайн юмсан зүгээр ганц зодох юм би юм шиг. Гац зодуулдаг гэнэ. Та нарт нэг тийм юм байсан уу? Нэг хадаас заяа, үзүүр нь хадаас заяа. Тэгснээ замаас нэг харлак болсон заяа. Харлакаар тэр хадаасаа ингээд бөгсийг ороосноо хамгийн ар тал нэг үд зоочдөг заяа. Тэгээд нэг тийм одоо Дартс нэг шиг. Дартс шиг тийм болчихсон заяа. Тийм байгаагүй юу? Бид е өсөлтөө шүрэг гинэг л шидэгсэн. Тэгээ та нар тэр шороогоор бөмбөг хийж хийж тоглодог гэсэн. Аа шаадаг. Зөндөө Би тэрэн дээр сүүлд нэг аймар гоё юу болоод cheat code болоод. Барилгын ажилд орч ах нараас цемент аваад. Элстэй шааж гадуур нь элсээ шаа. Яг нэг шинэ бол гард. Аваад. Лалрууд байсан. Бүр сансандаа бөмбөг. Хөлтөж Тэр чи яг ингээ ухаж байгаад нэг юм яг голдоо уусан нэг зам шүү дээ. Тийм. Нөгөө миний хин ч тийм. Тэр шартай өстө авангтаа шидэ шас нүд нь харагдах. Чи наадаа юугаар хийсэн чи бөмбөг авч ирсэн. Яа. Би нэг айрагт бол би миний бөмбөг хамгийн хатан байсан. Яагаад Шээсээрээ зурсан. Нууцны яг би шээсээр сурдаг гэсэн. Тэгвэл хий чи миний бөмбөгийг дийлдэг байсан. Яагаад чи аймар хатуулчихдаг Чи шээсээр. аймар хүчлэг шээсэн. Тэгвэл тэгэл би тэгэл айрагт нэг хэсэг дархан амархан шаадаг. Хоорондоо мөргөлдүүлнэ штэ. Тэгээ минийх бүр өчнөө удаагийн мөргөлдөг хагараагүй зөө. Дархан амархан шаажсэн чи. Нэг удаа шандаас ирсэн нэг өстө ирснэ. Миний бөмбөгтэй мөргөлдөн мөр нөгөөт нэг жоохон цайвар цааралт өнгөт. Мөргөлдсөн чи миний хагарчдаг. Тэр муухай байсан. Тэгсэн чи нөгөөт нь яг зүгээр центр л зурсан бөмбөг байсан байлээ л дээ. Тийм муухай ингээ аймар шаажсан яг нэг нөхөр дээр очингууд шалгуулах муухай тийм. Чи чигт Hall of Famer байсан юм шиг. Би шавраар зурдаг байсан. Сонин хүмүүсийн SMS-ээр ингээл хийж байгаа чинь тэнгууд хооны гац хааны газар хар шороо ч юм уу нэг сонин шаварлаг газраас ингээ нэг улаан ягаан өнгийн Чи уусаа хатууд. Тэрийг нөгөө элсээр бүрээд нэг наранд татаж яаж говийг харж байгаа юм шүү дээ. Би та нарт нэг толгойгоо хагалуулж исэн түүхээ яриад. Би нэг удаа ингээд шээсээр ингээд бөмбөг зур бөмбөгнөд ингээд зураг. За. За. За ингээд өөрөө гэрээ хагаад ингээд өрөө тавьчихсан байхгүй юу? Тэгсэн чи. Нэг өдөр нэг надад нэг хожигдсан нэг ёстой шарлахаж ирсэн. Миний бүх бөмбөгнүүдийг хагалчихсан байт. Хагалцсан хагалчтай. Тэгэхээр би уур наад шээсийг чи гаргах гэж. Итүүгээр тэр хүүхдээ учиргүй зоддог байхгүй юу. Тэгэл тэгсэн чинь нөгөө хүүхэд гэнэт нэг чулуу гаргаж ирсэн. Миний толгой хагалчтэй. Чулуугаар байлдаг гэсэн та нар. Чулуугаар би өчнөө байлдаг гэсэн. Тэгэхээр Би чи сэтгэл байсан. Би нэлээд чулуугаар байлж ирсэн. Нэг чулуунд оногдож байгаагүй юм байл шүү дээ. Би бас онож байгаа. Би өстой аймар чи. Айлхныг л аймар онодог гэсэн. Аа нэлээд онодог гэсэн би. Аа юу вэ? Уг ингээд миний гай зур уг нь аймар эрүүлээд гэсэн гоо. Тэгсэн чинь нэг нөхрийн толгойнд нь оноод тэрнээс цус гараад тэгэл бөөндөө кайл авцах. Би өстой аймар зүгээр байсан гэсэн шүү дээ. Civilized юм байсан. Жил чинь тэгээд Жилцэн гэхдээ аймар байсан. Би бүр яаж аймар муухай жилцэн. Би бүр Маа шүү ингээ баг суугаагаар чийсэн ингээ чурка. Тэр их ямар баланс би бүр ингээд нэг бүр доргоо өргөсөн хүүхэд сууцсан багт нь жигээл. Гэхдээ шанд би нэг аймар хүүхэд. Би тэрнээс жилцэн. Яг над шиг шаадаг өстэй. Чийсээ суугаад нэгс усан ширмтэй маа шатч хантаа авсан шүү дээ. Йой. Тэгэл за энэ нэр нь болохгүй. Одоо энэ тоглоом бас хол. Тэгвэл өмөд нэг ч удаа тэрнээс болоод нэг тэр үед чинь өмд чинь нэг хар өмдөд Өмсөөс шаат. Нэг цэвэрхэн явж үзээгүй шүү дээ. Яг нэг тийм яг шороо өмссөн орж ирдэг гэсэн. Гөөнгүүд ингээ тоос хааш. Аа би нэг аймар найзаагаас чадсан үг ярих байх. Бэс ингээд элс ингээд тавьсан зэ. Элсээр ингээд нэг барилга барилга янз бүрийн юм бариал ингээд тоглон зэ. Тэгсэн чинь юу зэ. Би ингээд тэгэл ингээд цахилгаан болдгоо. Нэг элс ингээд бөөн хэлэр ингээд атга биесэн амаатай. Найзыгаа бүх кармаар хийгээд Яасан? Найзаа бүх кармаараа бүх элсээ хийгээд. Тэгсэн чинь манай найз хитааснаа хоцоо ихсэн гэж байгаа байхгүй. Ихсэн чинь элсийг хооц. Тэгсэн чинь ээж аав нь зодоод. Муухай шиг. Хаа таа таа элсэн. Аа ингээд элснээс нь бол мань зодсон байхгүй. Би бас нэг бага насныхаа нэг түүх ярьж байгаа. Айрагт ингээд бороо орсны дараа ингээд нэг аймар ингээд ус тогтчихдаг юм байхгүй нэг хэсэг газар. Тэгвэл яг 16 онд чинь нэг бүр айрагт бүр аймшигтай үер болоод болгодог. Монгол гэр ах шүү дээ. Монгол гэрийн бүр дээврийн даваад ингээд бүр ус нэгэ тогтчихсон. Тийм. Бүр аймшигтай үер болчихсон. Тэр үед би ингээд тэр үер нэг тогтцох усанд нь сэлдэг гэсэн байхгүй. Нөгөө усанд ийм том шанаагаа орохоо байдаг гэсэн чинь. Аа шанаа гэхдээ алга болсон тий. Тэр чинь шанаагаа ороход усанд аймар сэлдэг байсан шүү дээ. Тэгэхдээ сонин. Яг бороо орсны дараа байж идэг мөртлөө бороо байхгүй шүү дээ. Тийм яг тийм. Тэр чинь мэлхийний уг нь мэлхийн юм шүү. Мэлхийн үгүй тэр бол худлаа. Худлаа юу? Тийм зур юм яваал гэдэг байсан. Тэр чинь яг яаж гарч ирд юм бол? Үгүй тэр чанагаа орохны чинь ингээд үхэхээс өмнө ингээд үр төлөө тэр явах газартаа шингээгээд үхчихдэг байхгүй. Тэр нөгөөх нь хэдэн мянган жил үр төлөө ингээд өндөг нь байгаа штэ. Хэдэн мянган жил амьдрах чадвартай заяа. Дүнхтэй бол мэдэхгүй миний энийг сонссон шүү зүгээр. Нөгөөдөө бороо орно шүү дараа нь тэр хэсэг газарт нь яг дүнхтэйг хагарах таатай орчин бүрдэнгүүтийг хагараад яа юм шиг. Хаахад тэр шанаа орсон зөөр бороо ороод тэр жоохон шалбаагдан дээр мянган юм гэл бараж буцалж байгаа юм шиг тэр аймар их гэдэг. Аймар гаж бастаа нар тийм авуунтай ингээд архины шил биш пивний шил мэл мэтэр хийнгүүтээ ингээд тамхи ингэж сурч ирсэн аа. Утааг нь хийсэн ингэж яасан буцаа гарan хүмүүс ингээд бас аймар хайлцсан гэж. Би бол ангийнхаа сүүл мүүлээ тасалж масалсан зөв. Тэгсэн ингээд шил авснаа ингэж барьж байсан задлан мадлан хийгээ би өөр айгаад энэ ямар гаж баста. Би сарьсан байгаа хаа тэр задлан хийжсэн шүү. Сарьсан байгаа байд юм. Үгүй байдаг гэсэн. Манай гэртээ орж тэр нь хөдлөөж ирсэн шүү дээ. Би нэг ч харж уусарсан. Манай сургуулийн нөгөө ашиглахаа больсон дээвэр дээр сарьсан сарьсан байгахны зогтсон шүү дээ. Гэзийг хутгаар ингэж задалсан чинь. Йоо. Дотроос нүхт баах амьд нүхт гараад иртий. Чамаас цуврал алуурчны эхний ширсэн. Аа гэтээ амьтан шууд үтчихдээ юм лээ. Джеффри Дамер мамер чи ингэж байгаа алуурч үлдсэн чи. Тэр нэг би нэг муур алаач үхсэн байхгүй юу. Тэнгүүд нь модны доор булахаар тэр модонд хэрэгтэй юм байдаг гэж уншсан заяа. Уншсан ч юм уу үзсэн ч юм. Тэгээд модны доор утсан байсан чи бороо орсон чи тэр нийл гараад ирсэн заяа. Тэгсэн чи нүл үт. Үү заваард юм. Тэр аймар хурд үтчихсэн юм. Ялаад хийжсэн юм шүү. Магадгүй. Би ч ялаа аламж шороолтны үүрэн дээр тавиад тэрийг хардаг гэсэн би. Нэг шороол зүгээр өргөөл очоол үр лүүгээ шилдээл аваал. Йоо та нар. Шоргоолжтой хэр их байлддаг гэсэн бэ? Оо тэр нэг улаан шоргоолжтой аймар хасдаг гэсэн. Аим шүү дээ. Час час гэж би яа яа яа. Би нэг морин шоргоолжинд бүр алуулсан за юу. Тэнд нэг морин шоргоолж ингээл биен дээр гүйлэх юм хар шоргоолж зүгээр шүү дээ. Тэгэл гүйлгээ явжсэн чинь би яатсан юм мэдэхгүй за юу. Гэнэт ингээл аймар шасыг гэлээд хадсан шүү дээ. Юу ингээ харсан чинь хурууны ингээд гурван давхар ярьсан ингээд хазаад ингээд дулаан явцсан за юу. Тэрнээс баг өөхөн нь гарч ирмээр шахуу ингээд улайчихсан за юу. Улайгаал тэгээд цаана жоохон цагаан харагдал. Тэгээд тэрнээс тэр нь бүр аймар 2 3 7 хоног өвдсөн за юу. Тэгэж нэг асуусан шүү дээ. Тэр айгүй аймар байсан. Би нэг удаа Хөвсгөлд аялж байгаа гот нөгөө нэг Хөвсгөлийн шоргоолж нар чинь ийм том том шүү дээ. Том уу те. Нэг удаа санаанд үүрэн дээр нь суугаад тэгээд аймар том том үүртэй шүү дээ тэд нар чинь. Өө тэгэхэд алуулчихсан шүү дээ. Аа модон дунд тэгж модон дунд юм шоргоолж үүрдсэн чинь тийм. Модон дээр бас зассан байдаг тий. Модон нэгээ сууж исэн чинь хөлөө баахан ингээ гүйгээ явж тийм. Юу вэ гэсэн чинь үүрэн дээр суучихсан. Аймар том тийм нөгөөдөл юм. Миний гайгүй жижиг байсан гэж тий. Чи яг гэтээ олон бахар эвгүй мөлий. Чи яг гэтээ баганаас хаана мэдүүлчихсэн? Сэлэнгийн сайхан хөтөл гэдэг газар. Сэлэн гэдэг юм уу тий? Сэлэн гэдэг. Аймар гоё хангай газар шиг. Хангай газар. Тарзан шиг байсан. Манай говийнхын ч юм бол Говь чангай авцтай. Наран тэгэл нарт наашгүй шаа. Тэгээ яаж яах би ч өөрөө гэх юм нингийн явж чаддаггүй зүүн. Нэг юм хүүдийтэй, Битүү. тамирын өмдтэй, пүүзтэй шаагаад тэр савч томлоо шаа. Хөлс нь урсаа л яваал. Оо юу гэдэг та нэг хөлс чинь арьсан чинь түлжсэн үү? Үгүй. А үгүй шүү. Yes түлжсэн. Түлэн шүү. Түлтлээ тоглодог гэсэн. Үгүй багад нүд өглөө гараал орой орж ирдэг гэрт. Тэгээ дундуур нь гэртээ ус уух гээд орж маавал ээж цаг гарахгүй болохоор бүр аимшигтай хатсан Яг хамгийн хэцүү үе өдрийн 3 3 цаг юм биш. Яг нар дээр гарангуут нөгөө байрны нөгөө тойроод гоё явдаг сүүдэр маань бас ийм жоохон. Тэгээ бай алга болчих. Тэгэнгүүт яг ингэ сүүдэртэй бөөндөө ингээ энэс суугаа шаач. Юм ярьж байгаа. Яг нэг 5 мамын үед буцаад нэг гоё сэрүү ороод гоё ингээ сүүдэрлээд ингээ эхлэнгүүт. Ээ. Одоо алсан гэж шүү. Тэгээ явж байгаа гут яг аав юм уу ээж аль нэг нэг хайгуул. Түүн нэгтээ цагдаа гарц зогтож байгаа харуулж байгаа шиг. Мөрөл Хой тэгэл тэр ингэнгүүт нь бас маа нээс ингээ бөөнд ингээ бүгд зогтож. Тэгэл ороо ороо алуулчлаа. Бас мэс бас гадаа зогссон юм байна. За дуусахгүй. Энэ хэдэн цаг болж байна? Мэд гэсэн. Тэгч байгаа хөө. За. Хүүхэд нас гоё байжаа. Өнөөдөр хүүхэд насныхаа түүхүүдийг ойр сонсож байгаа хөгжмөө хипхопын талаар, медальны үнцний талаар, тэгээд сарангийн царай болон Instagram дагагчдын талаар юм ярьлаа. Мөнгө гардаа 6 хээ те. Дагаарай. Оос description дээр оолчин дөө. Өнөөдрийн зочин Мөнхсаран байлаа. Аа энэ медаль үзсэн байсан. Одоо ингэж чи алт хоёр хүрэлт болчихсон юм шүү дээ. Нэг алт хоёр. За одоо хугацаанд дараа. Тэгэхээр яг үнэндээ надад бас нэг алтан медаль байдаг. Тэр яг ямар алтан медаль вэ гэхээр бага байхдаа нэгдүгээр анги байхдаа ээжтэйгээ хамт гэсэн тэмцээнээр алтан медаль авчихсан. Core memory. Гэхдээ core memory memory чинь хөөрхөн бага аймар нэвтрүүлэг аа Манцууцаа жаалаа. нэвтрүүлгүүд ингээ алдаг гэсэн байгаа байхгүй. Нөгөө нэг ямар өвөө өөлөө нөгөө нэг толом аймар манцуудаа тамирчтай Унгалтай, унгалдаа маамуу наашир. аймар олон тийм нэвтрүүлгүүд явдаг гэсэн шүү дээ. Одоо. За. Дуусгая. Дуусгах бол нэг сонгох гээд. Яс сонгох гээд байна. Тий. Бүр 2 цаг тийм хэлэхгүй юм. Аа. Үгүй 2 цагаас илүү болохоор хүн сонсохгүй л шүү дээ. Тийм. Өмнөх дугаард ч 3 цаг ярьсан шүү дээ. Хамгийн 5 цаг шүү. Хасаад 5. За. Би бол дуусгалаа энэ подкаст чинь. Та надад баярлах байхаа. За тийм байна. Одоо хугацааны дараа подкастн дээр их сайхан байлаа. Ер нь одоо за дуустаа нэг. Гэтэ тогтмол байна гэж бодож байна. Та нар гоё лайк, share хийгээд нэг найзууд майзууд дээр нэг хэдэн балай стандар хэдэн сонсооч гэж сонсгоорой гэж гуйж байна. Ер нь 700-аас хойш нэг 8 9 сарын дараагаас нэг арай нэг чанар нь бүр ил дээшлэнэ. Ил дээшлэнэ. Home studio гэж найдаж болох ах өө. За. Тэгээ өнөөдрийн зочин Сарандаа баярлалаа. Гэнтийн зочин, гэнтийн урилгагүй зочин байлаа. Мөнх хехехе description дээр байгаа Instagram-ыг дагаарай. Царайлаг залуу. ChatGPT-ийн дүгнэснээр бол классик царайтай залуу. One day бот андуурсан залуу. One day андуурсан. One day. One day. Монгол one day.. Editing one. За. Bye. Баасан байгаа та. За bye bye bye. Баяртай. Чи нэг баяртай хэлчих. Баяртай залуусаа. Ер нь тэгэл амьдрал гоё шааж яваарай. Тэгэл хуучин цаг тийм байсан тэ. Одоо цаг руу одоо ингээл юу нэг тэгэл том болсмал ер нь хүүхд цагаа хайдсан байл дээ. Битгий хаяарай. Ханаа гэхдээ Битгий тийм худлаа биш та. Энэ сонсогчид гэхдээ газгүй байна. Яасан. Тэгээ танай подкаст ингээд камераар ингээд бичлэг хийж яадаг гэсэн бол тэгээд октод чи миний зэрэг харж байгаа шүү. За яаж юм өөртөө хэлж Ямар одоо манайх бичлэг хийдэг байсан юм. Олон охидыг аварлаа. Олон охидууд ингээд зүрх сэтгэл шархалж байгаа. За зайлаа..